За сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ ингээд өнөөдрийн манд Liberty Pub нэвтрүүлэг эхлээд бэлэн болсон байна. Өнгөрсөн нэвтрүүлэг бас хүмүүст айхтар хурж айгүй маргаан мэтгэлцээ өрнүүлсэн байлээ. Нөгөө хар тамхины талаар ирсэн тий. За энэ удаагийн нэвтрүүлэг маань болохоор 9 сарын 1 нь болж одоо ерөөсөө бидний баяр болсонтой холбоотойгоор ер нь манай Монголын боловсрал юу яаж яваад байгаа. За тэгээд тэр зам маань ихтэй боловсрал за магадгүй за 10 жилийнхэн ч бас ч гэж бас гайтайж гайтай гайгүйч гайгүй байх шиг байна. Тэгээ өнөөдрийн зочтой уурсан. Тэгээд ер нь бол дандаа гадаадын ихтэй сургуулиудаар одоо суралцж за хөтөлбөрүүдэд нь хамрагдчихсэн юм хүмүүсээр ер нь тэнцээ яаж хичээл номоо заадгийн манаахнаас юугаар ялгаатай гэдэг талаар туршлага солилцох зорилгоор өнөөдрийн хоёр зочноо урьлаа. За тэгээд өнөөдрийн эхний зочин бол одоо Золо байна. Тэгээд Золо битэрийг бол хүмүүс бас алдахгүй байхаа. Алдахгүй байгаа жишээ. Тэгээд Золо болохоор сая 2020 оны тий Дэлхийн эдийн засгийн форумын дэлхийн шилдэг лидер залуучуудын одоо билүү тий? Тий Young Global Leaders. Тий Young Global Leaders-ийн нэг болсон. Тэгээд Harvard-д сая хөтөлбөрт хамрагчаад ирсэн. Дээрээс нь Melbourne University-г бас мастер хамгаалсан. За дээрэс нь маш олон ихтэй сургуулиудын нөгөө олон хөтөлбөрүүдэд хамрагдчихсан ийм эмгтэй байгаа. Тэгээд бас ер нь гадны их сургуулиуд яаж явдаг гэдэг талаар бас нэлээд сайн харилцуулалттай болцсон ийм хүн байгаа. За би зөвшөөрлө танилцуулъя. А Мөнх Эрдэнэ антропологч, Монгол Улсын их сургуулийн багш. За Мөнх Эрдэнэтэйгээ би бол анх телевизээр ярилцж танилцж байсан. Өнөөдрийн подкастт бол илүү одоо хэд шуудчны юм тавьцаа. Чөлөөтэй. Тэгэд өнөөдрийн подкаст маань та бүхэн манай идэвхтэн сонсдог олон хүн байдаг тийм. Аа. Ягагшаа яаж суралцах тухай ч юм уу нэг тийм сэтгэв бол биш шүү. Ер нь бол боловсрал гэж ер нь юу юм? Боловсрал олгох тэр үйл явц нь процесс нь яаж явдаг юм? Монгол яг юу бодвэ? Тэгэд ийм сэдвэр бол илүү чөлөөтэй өрнө. Тэж юм пи ууж байгаа ч юм уу тийм. За тэгээд сурагчт маань оюутнууд маань шивтэн сонсороо бас нэг хэрэгтэй ганц нэг юм ярьж магадгүй гэхгүй тийм эхлэе тийм за тэгээд за одоо тэгээд ингээд ширтэй чи яг гоё нэвтрүүлэг юм шиг оогоо нэвтрүүлэг дээр кофе өгөөд амрак би өгөх нь тэр нь төрөл тэр нь паб паб дуу заавал би байхгүй шүү дээ ундаа ч уусч байгаа ууж болно шүү дээ зарим хүмүүс шалтгаантай тийм ундаа уусан уугаас уудаг хүмүүс байдаг тийм цай мэ халуун цай тийм болохгүй юм биш үү уудаг юм бэ өө хэр нь хүчээл ууж за манай хоёр зөвхөн мань бол Монголд сургууль сурсан за дээрэснээс гадаадын эстэд сургуулиудаар нөхөө олон сургуулиудаар яваад үзсэн гэсэн үг тийм гүр нэм ялгаа байна уу яг юу нь өөр байна гэдэг талаас эхлээд ярих гэж бодсон ч тийм мөнхөрд нь эхлүүлээ. Багшилж исэн үний өгөр талаас эхлэе. Энэ хоёр ч бас хамт сурж исэн гэдэг байна шүү. Мэлбурн их сургуульд манай яг дээд талын ангид хөгжил судлаа. Тэгээ манай нөгөө тийм курс яах. Талаа мэн яраас тийм дараа ирсэн тийм тэгээд яг очиод бас л нөгөө нэг яг өмнө нь Монголд бас их сургуулаа төсчихсэн болохоос яг академик боловсролд гадаадад очих бас эхлээд амаргүй шүү дээ тийм тэгэхэд бас асууж зөвлөх юмудаа асуугаад энэ хичээл юм шүү тийм шүү гэж тэгчихсэн. Тэгэхээр миний найз бүгөөд юм дэд курс авах байна. Насаар л надаас дүүх. Тэгээд яг ерөнхийдөө нөө нэг мөнхөрднийг бодвол яг миний судалдаг салбар бол боловсрал биш. Энэ хүн бол илүү багштай. Би илүү нөгөө өөрөө яг тэр хүртэгч боловсралыг хүртэгч гэдэг утгаараа өнцгөөсөө л ярих ба. Тэрнээс үүш одоо яг одоо боловсрал судлал гэдэг бол туфта өөрөө салбар байгаа. Хэцэг сургуулийн хуулийн эрхцөөчөр төгссөн. Тэгээд түүний дараа ерөнхийдөө хуульчийнхаа эрхийг аваад гэхдээ ерөнхийдөө хүний эрх гендерийн чиглэлээр явсаар байгаа. Тэгэд тэр хугацаанд 2019 онд Мельбурн их сургуульд ортол ер нь бол бас маш энэ нөгөө иргэний нийгмийн салбарын нэг онцлогч зөвхөн Монголдо ингээд сураад ажилласаа хас гадна олон улсын хөтөлбөр тэтгэлэг одоо юу гэдэг энэ тэндээс очиж одоо суралцах хөгжих тийм боломж олгодог учраас тэрний ачаар маш олон Азийн, Европын одоо барууны Америкийн сургуулиудад бол очиж хөтөлбөрүүдэд сууж байсан. А тэгтээ хөтөлбөр бол академик боловсролоос арай бас нэг өөр те. 2-7 хоног, 3-7 хоног сар ч юм уу илүү. Тэгтээ л бас нэг тэр ерөнхий боловсролын мөн чанар агуулгыг нь харж байгаа. Тэгээд яг дараа нь
Мельбурн их сургуульд яг академик боловсрал гэдгийг бас сургуульч дэлхийн топ сургууль. Тий, одоо 31-32-т явдаг Австралийн нэг номерын сургууль. А яг хөгжлийн хөтөлбөрөөрөө болохоор дэлхийн 11-т явчихсан намайг тий. Яг нөгөө тий зөвхөн сургуулиас гадна бас нэг хөтөлбөрөө харах хэрэгтэй тий. Миний хөтөлбөр яг одоо дэлхийд ямар төвшөнд явж байгаа гэдэг. Тэгээд ерөөхдөө хөгжилтэй гэвэл хөгжилтэй гэвэл би анх Америкт нэг хөтөлбөрт Америкийн нэг сургуульд нэг семестр яаж байхгүй сурчсэн. Тэгэхэд хамгийн сонирхолтой анх удаагаа ингээл айгу яг их сургуулийн мэдрэмж авах гэж. Тэгээд ингээд анхны хичээл дээр багш уншаарай гэсэн юмэг айгу уншаал 3 артикл өгсөөс байхгүй. Тэрийг айгу уншаал нэг хагас төдөө ойлгоод тэгсэн амар тэмдэглэж авал энэ дээр нэгсэн энэ дээр нь тэгсэн ингээд тэгэл хичээл дээр очичоо. Тэгээд очиод багш тагсан чи одоо энэ тгсэн тэрэн тгсэн гэж ярихад бэлтцсэн. Тэгээд тгсэн чи багш нь аа за та нар уншсан уу гэсэн бүгдээрээ уншсан гэж би чинь бас нэг уншсан гэж тгсэн чи аа за за тэгээд чи юу гэж бодож чинь энэ гурваас гэсэн чи миний нэг анх удаага анх асуулт гэсэн байхгүй. Миний өмнөх боловсралд болохоор тий миний өмнөх боловсралд ихтэй тий цээжлээд буцаж ярьдаг тий одоо юу гэдэг тий цээжсэн байсан байна шүү дээ. Тий би үдсэн цээжлээд утгыг нь ягаад энэ хүн ингэсэн тий Ганбаяр хүн ингэж өччээ, амар төвшин гэдэг хүн ингэж өччээ, мөхөрдн гэдэг хүн ингэж өччээ гэдэг айгуу сайхан тэмдэглэж авч маа суучихсан чинь тэр гурыг харьцуулаад чи юу гэж бодож байна вэ гэдэг асуулт надад анхудаа хүү би энийг харьцуул бодох хэрэгтэй лөө те. Тэгэд тэгэд хүмүүс ингэж миний нөгөө нэг бэлдсэнээ шал өөр хэлэл зүйлийг өрнүүлж эхэлж байгаа байхгүй те. Тэгэн гутаа дахиад нэг тэр хичээл дээр анхаарсан зүйл нь ингэж нэг оюутан ингэж санала хэлсэн чи багш нь нэрэ би наад өнцгөөс чи огт бодож үзээгүй юм байна гэж хэлэхгүй юу. Тэгэхээр надад чинь тэгсэн чи би багшаа анх удаагаа тэгж хэлэхийг те. Яг дээд миний боловсрал багшигаа тэгвэл одоо загнуулна шүү дээ. Багш ч өөрийгөө би бодож үзээгүй юм байна. Наа чи маш сонирхолтой өнцөг байна гэж хэлэх нь те. Бараг те эсвэл нөгөө нэг магадгүй би ингэж бодчих бодлоо гэвэл чи боддог юм бэ ч гэж загнуулах магадгүй тийм хуучны боловсрал юм байна. Тэгээ тэгэн гоо тань багш нь тэгж хэлэхэд бас шоконд орсон. Өө ин багш бүгдийг мэддэггүй юм байна те. Багш шинээр бас ингэ бодож болдго юм байна. Гэх мэдчилэн маш олон жижиг юм дээр ингээд гайхаж ирсэн л те. Тэгээд зөндөө олон. Тэгээд яг ерөнхийдөө миний ойлгосноор миний зүгээр ингээд туршлагаар бол өмнө нь манай боловсрал бол цээжлүүлээд ярддаг боловсрал илүү буцаагаад ой тогтоолч юм уу цээж бичих ч юм уу тийм шалгаад байсан бол тэгээд эсвэл энэ зөв гэсэн одоо хин нэгний хэлсэн те дорж хэлсэн ленийсэн те эсвэл энэ буруу энэ зөв гэжсэн бол арай илүү академик жихэн боловсрал бол 3 юм уншаад чи өөрөө 5 юм ч юм уу 10 юм ч уншаад чи өөрөө энэ дундаас юу гаргаж ирэх юм а тэгээ алиг нь ч чадуул чи гаргаж ирж болно те тэрнээс заавал зөв бүрөөхөөс илүү тэгээ бодох аргыг нь илүү зааж өгтөн болов бодох юм шүүн тунгаах аргыг заадаг юм тэрнээс юу зөв юу буруу гэж эдрийг уншаад ямар шүмжэд сэтгэлгээгээр би юу гаргаж ирэх юм бэ гэдэг аргыг нь заадаг юм болов гэж тий тэгэж би одоо өөртөө бодож авсан ш те Өнөө нь ер нь ийм л ялгаа байгаа шүү дээ. Одоо манай Монголын ихтэй сургуульч төр те дунд сургуулийнч төр боловсрол өдрөл ингээл чэйжлүүлээд байгаа. Яагаад гэхээр нүн чинь шалгалт авдаг байхгүй. Тэр шалгалтанд үзүүлэлт сай үзүүлвэл чиний нөгөө үзүүлэлт одон медаль авах за цалингийн ч нэмдэг байх те. Тэр нэг одон медаль одоо нэр хүнд сайн багш за магадгүй нөгөө хувийн сургууль руу явход одоо ч бас 5 сая цалин байлантай зүрхийн багш нь шүү дээ. Тэдрийг яв гэж авч байгаа гэхэлэр олон улсын олимпиадад хүүхэд нь байр эзэлсэн гэж байгаа байхгүй. Тэр нүн ийм ямар үнэлээд байгаа болохоор заавал тэр юунд нь үзүүлчихэж байгаа байхгүй. За эсэлтийн ерөнхий шалгалтыг ч гэсэн бид нар мэдчихэж байгаа шүү дээ. Яг үнэндээ эсэлтийн ерөнхий шалгалтын өмнөх оны шалгалтуудын тестийг ер нь бүгэлж оролдож байгаа л. Тэгээд өгчөд сургуульд ордог байхгүй юу? Тэрнээс тийм ингээл юм бүтээл сэтгэлгээ байгаа л ингэж мэддэггүй те. Эсэмсээ бичээл те. Яруусо яг би ч нөгөө нэг олон талаа мөглөх дуртай хүн. Тэгэл ойр хавийнхаа янз бүрийн усууд мусууд тэгэл заримдаа ч адуулдаг үл хэлээ ячдаг. Гүйгүй чи ингээ гадаа сурах гэж байгаа бол ийм юм ихгүй. Ингийн шүү тэгин шүү гэл. Тэгэл манай инженер минжлэр найзууд эдгээр бол нав шоолж лээс тэ. Юу гэж инженер хүн эсээ бичгэв дээ. Тоогоол бод нь штэ айдр гал тэ. Тэгэл яг очиж үзэл эсээ бичээл. Гал тэ. Амьдралтаа багийн анх удаа баг юм бичиж үзэж байгаа байхгүй тэ. Йоо ингэдэг юм ямар тэний юм. Математикийн хичээл дээр үл эсээ бичүүлж байгаа штэ. Тэ. Тэгэхэр чи ингээд шал өөр юм байгаа байхгүй тэ. Тэгэхэр чи ингээд эндээс маш том ялгаа гарчдаг. Эргээд яг нөгөө нэг ийм сонин дагматик боловсрол манист өгж байгааг ин чи ингээд бид нөө ягшмал үзэлтэй болоод тэргүүрээ ингэж юмыг хардаг
тэрнээс нь зүрхөөр мангар тэнэг гэж нэг нэгэн хочилж хараадаг, одоо элдвээр нь шоолдог, ээ бөөв, магадгүй нөхөр тэрийгээ оюутан багтаал багш нь хэлсэн ч юм уу, нэг нөхөр нэг юм нас уншсан ч юм уу баа шүү. Тэгээ насаараа тэргээр явцсан. Нөгөөхөө ерөөсөө аптит хийгээгүй те. Эмэл байна гэж бодцсон те. Тэгээ би заримдаа оюутан эднэртэй хошин шог болгоо ярьдаг аахгүй. Чи баг Монголын түүхийн багшаасаа те. Багш хар нөх гэж юу вэ гэж асуул хариулна шүү даа наа багш гээд. Монголын түүхийн багш шүү дээ. Монголын түүхийн багш хар нөхийн тухай уншсан мэдсэн. Яг онлын үед боломжтой те. Гэхдээ ер нь магадлалаар айгүй баг шүү дээ. Гэхдээ багш бол хариулах хэрэгтэй. Дөрөв нэлдэг шүү дээ. Мэдхгүй гэж хэлж болохгүй шүү. Нэг ийм төвхтэй ялгаа бий л дээ. Бага бага. Манаас ч аюугаа сонь нэг тийм мэдлэгтэй хүн гэхэлэр ерөөсөө ингэ дэлхийн бүх юмыг мэдчихэд гэжтэй одоо Австралийн нийслэл юу юм те. За Канад хэдэн метр квадрат талбайтай юм. Монголын урд хойд цэг болон зүүн баруун зүгийг бүгдийг мэддэг те. Хойд туйлд яагаад пингвин байдгүй өдөргээр ингэ нэг тийм анхаа тэмцэн дүлдээд байгаа юм шиг. Тийм. Тийм хүнийг ингэ энэ бол мэдлэгтэй хүн гэж бодож байгаа байхгүй. Яг тэ яг нөгөө нэг яг бод баримт фактууд ингэж харьцуулдгөө тийм. Шин одоо нэг яг ийм боловсралтай хүмүүсийн нэг хандлага ажиллаж байгаа юм бол яг би нөгөө телевизийн нэг тоомч ухаантай учраас нэг паблик фигюр л ахалтай бодвол тийм. Би одоо энэ Украины дайны их үед бол намайг про Америкэн тийм. Америкийг дэмжих барууны дэмжигч тийм. Яг гар хөлмөл гүлэг нохооч л үнгээ ярьж байгаа юм л тоо. Тэгсэн чи одоо намайг болохоор про рашн болгоод яваад байгаа хөөхгүй. Тэгэхэд энэ нэг 6 сарын хугацаанд тэр үйл явдал чи өрнөөд baina. Тэр баруунд чинь яг н Украин руу химжээний тусламж өгөөд өөрөөсөө Оростой муудалсан гот ирчим хүч нэмэгдээд байгаа эсэргүүцэд чагсаал болоод байна гэхийг юус олохгүй. Олохгүй. Би зүгээр фактыг л дурдчих штэ тий. Тэгс би өөрөө нэмэлт тажилт хийгээгүй штэ. Германы ард түмэн босч ийн гэж яриаггүй шүү дээ. Би герман жагсаалд болсон байна л гэдэг. Угсаа 7 хоног болгож жагсаал болж байгаа шүү дээ. А болж байгаа том тийм очиж үдсэн хүн бол том телевизүүдээр бол ярихгүй байгаа шүү дээ. Яг тэр чинь яг хэвэл бас бодлоготой байна. Тэгэхээр нөгөө хүмүүс чинь нэг хэрчгүй тэгэхээр би 6 сарын хугацаанд би 2 өөр дүртэй болоод нэг өөрчлөгдөж байгаа шүү дээ. Уг нь бол би ингээд баримт нь энэ байна тий. Тэгэхээр ярьж байгаа байхгүй. Тэгэхээр яг нэг ийм эн дээр нөгөө факт гэдэг чих тэ тэгэд яг нөгөө одоо бид нар чин юуг бол ойлгосон гэхээр үгүй би одоо жишээ нь бид нар бол ерөн жоохон ингээд өмнө нь жоохон бие мий ус ингээд ерөнхийгээр айгүй их явдаг байсан юм тэ а гэтэл чи яг ингээд академик боловсруулууд ингээд эхнээс нь ингээд янгуут ерөөсөл их бичиж байгаа өгүүлбэр болгон референс буюу их суралцтай бах тэ тэрс зүгээр ингээд би тэгж яана авшаа өөрийнхөө үзэл бодлыг гаргаж ирнэ. Миний юм одоо миний онл таамаглал энэ миний таамаглал энэ байна. Үнийг батлахын тулд баахан факт гаргаж ирж ийж их суралж гаргаж ирээ. Тэр бүхэл контр аргумент буюу эсрэг талын аргумент гэж гэсэн оруулж ирээд тэрийг няцаа гэж болохгүй. Тэрнээс дандаа өөрийнхөө гоё дэмжиж байгаа хүмүүсийг сонгож авснаа. Тэдний хэсэгээр ингээд бичиж болохгүй тийм. Тэгэхээр тэгэхгүйгээр бас нөгөө талын эмэгч гэсэн оруулж ирээд түүнийг амтцаагаад өөрийнхөө таамаглалыг гаргаж ирэх. Тэгээд нэг хөвгчлөлтөө тэгжээс аахгүй. Тэгэхээр харин яг одоо яг тэр айгуу чухал аахгүй. Фактыг дагах тий. Тэгээд бүх үгээ факттайгаар их суралцтайгаар 5000 үг өчгч бас тийм амархан санагтаагүй. Тэгээд бичиж жан. Тэгээд айгуу ингийн манаа нөгөө анх нэг багш ингийн нэрээс аахгүй. Бид нар нөгөө тэгдэг ингдэг гэж бичихгүй эгээд. Аха. Ийм уншаад ингэдэг юм болов уу гэж те би баг нэг жокер гэж аахгүй би баг нухар ухаандаа нэг бодож зүрхэлж байна уучлаарай тийм тэрнээс хизээч юмыг ингэдэг тэгдэг судалгаа ч ихсэн дийлэнх олонхын юм уу тухайн судалгааны төврийн хүмүүсийн үзэл бодол болохос биш судалгаа ч ихсэн бүх үннийг биш те тэгээд тэр зүгээр одоо монголчууд бас айгүй их тэгж ярьдаг шүү дээ ингэдэг байхгүй юу наатах чи ингэдэг юм ч юм уу те судалгаагаа тий академик хүн багцсмаа судлаач хүн багцсмаа ийм шинж тэмдэг ийм хандлага ийм тенденс ийм юм ажиглагдж байна ийм юм болов уу гэж ярьдаг нэ тэрнээс биш одоо тэгдэг байхгүй юу гэдэвэл л жоохон бурах магадлалтай эсвэл тэр үгээ өөрчлөхгүй бол хизээч юм дээр хорвоо дээр абсолют юм яг фактор нэцэгддэг тий. Тийм тэгээд тухайн судалгаа нэцэгддэг шүү дээ. Тийм шинэ юмуд гарч ирэл тий. Тэгэхгүй бол яг нөгөө догма гэдэг тий. Тэр нэг эсээ гэд нэг төрүүнээс хойш мөлий хэлдэг шүү дээ. Ер нь яагаад эсээ бичүүлээд байгаа. Одоо сая ярьлаа шүү дээ. Бүр математик их гэж байгаа дээ. Математикч хүртэл эсээ бичээд байна гэдэг тий. Тэр эсээ гэдэг нь яг ямар агуулгатай юу юм тий. Сургуульд орохт нь эсээ бичүүлээл ерөөс ингээд бараг ингээд шалгалтаа авахтаач хүртэл эсээ бичүүлээд байгаа юм шүү тий. Тэгээд тэтгэлэгч гэсэн шүү. Тий. Тий.
Өө яг зүгээр нөгөө хамгийн гол асуудал чинь тэр одоо энэ бидний мэдж байгаа одоо liberal arts education гэдэг Америкийн чигтээ гэхдээ хууч мул угасаал Европт нэг грек ромаас л гаралтай боловслын хим аяа шүү дээ. Тэр чинь нөгөө нэг юм нэгдүгээрт нөгөө ярэ те уран ярэ байсан уу байсан. Дараа нөгөө гой сайхан бичхүү байсан. Тэр уламжлал юм байл л дээ. Энэ дээр нэмэнгүүтээ одоо хүний янз бүрийн тестийн хариу шиг те ингэж тодорхой юм дээр хатах биш. Хэрэгээр ингэж урлагаар чи те үнэхээр танаалтал та намайг надад итгүүл л дээ. Одоо те нөгөө нэг шиг те сандал байхгүй гэж нотл гэдэг шиг те ямар сандал гээд оюутан эсэ үчид тэгээд философийн багшиг матлсан гэдэг юм яваарэ гэдэг шүү дээ те философийн багш нэгсэн гэдэг шүү те надад энэ сандал байхгүй гэдэг батл гэсэн чи нөгөө оюутан ямар сандал юм биччихээд гарвсан гэж тэр шиг эн чинь яах ёстой вэ гэхээр ингэж нээлттэй хайж байгаа байхгүй өөрөөр хэлбэл хүмүүс юм сурхаа ингэж төрөний яриад байгаа шиг юм ингэж тогтоож аваад зөвхөн тэргүүрээ харах гэх биш өргүүрээн тар гэд тэгэл төрөл бүрийн төрөний зоологи хэлээд байгаа шиг юм дээр толгуурлах хэрэгтэй. Тэрнээс нөгөө манай уран зохиол ийсэн байж болохгүй. Одоо манай том том эрдэмтдийн имиж харахлаар тэгэл Монгол хүний хагас зуун жил гүсэн мөрөөдсөн тусгаар тогтнолоо томоло гэдэг ингээд уран зохиол юм уу? Эрдэм шинжилгээний өгүүлэл юм уу те? Тим юм юм явж байна. Түүх юм уу? Түүх мэт те. Тэр чинь тим одоо үгнүүд байхгүй. Яг л ингээд төрөн үйлээд тош ингээд ишлэл зүйлттэй тодорхой хэлсэн санаагаа ингээд чимгэлсэн ийм байхыг шаардаад байгаа байхгүй. Тэгээ тэргүүрээ өөрийгөө илэрхийлж байгаа. Юу үнсэн тэр чинь нэгдүгээр харагдана. Яаж бичээд байгаа чи харагдана. Тэ яаж илэрхийлээд байгаа чи харагдана. Тэр итэл ямар сэтгэлгээтэй байгаа чи хүртэл харагдаж байгаа байхгүй. А тесттэй хариу бол дөрвөн хүн тэгээд эндээс нэг нь дугуулчин. Ер нь тэгээ магадлалар ч гэсэн ингээд нэг нь гусаа яваад тахтал бараг л 50% өнө үзтээ. Шүмж нэг хүний тэгээ нөх шүмжил сэтгэлгээ, дүн шинжилгээний чадвар, тэгээд бүтээл сэтгэлгээ тэ тэднийг нэлээд гоё хөгжүүлж өгч байгаа юм тэ. Тэрнээс манайх ч одоо тэгэл төдийлэн тэд нар хөгжихөөс илүү юу яа. Сая тэгээ манай нөх YGL Финляндийн боловсролын сайд ус юмхтэй ярьж аахгүй. Тэгэнгүүт хамгийн одоо 10 жилийн боловсролын хамгийн жишээ осон юм шүү тэ. Тэгээд дүн тавихгүй тэ бага ангид нь бол дүн тавихгүй. Бага ангид нүүхтүүдийг одоо чи зургийн хичээл сайн муу тэрэн дээр онц муу гэж тэхгүй тийм даалгавар өгөхгүй тэгэх тусмаа хүмүүсийн тэр багийн хүүхдүүдийнх нь чадвар өөрөө бие даах чадвар энэ тэр тусмаа нэмэгддэг тий Тэгэхээр нөгөө нэг тий тэгээ өөртөө ихтгэлтэй өөрийгөө илэрхийлэх чадвар өндөр тэгэд өөр өөр хүмүүс байгаа Тэгвэл нэг зургнууд өгдөө шүү дээ ингээд уул нь өөр өөр хүүхдүүд байсан чинь сургуульд орж ирэнгүүт бүгд ингээд нэчлэгэн хажлаал тий Манай боловсрол бол яг тийм болох тийм тал руу яваад байгаа дата бааз нь ус яваад байна тий тэр сургуулиудад одоо аксессоро одоо тэр бүх дэлхийн л одоо артикл эрдэм шинжилгээнийх өөрийнхөө салбарын а Монголд магадгүй нэг оюутан тгээ бичиг ингууд а тэр одоо шинжилгээ эрдэм шинжилгээний артиклууд руу орох эрх нь байгаа мó байхгүй мó тэрэн дээр нь Монгол эрдэм шинжилгээний одоо нийтлэл хэр их байгаа иш татах тий тэгэнгүүт заавал ингээд англил мэдэх эсвэл монголоор байгаа их сурвалжинд бага байгаа бас тал байгаа тий энэ сурж байгаа хүүхэд мó гэхээсээ илүү энэ тогтолцоо нь өөрөө бас тэр хүнийг тийм болгоод байна тэрнээс биш одоо мон юунууд нэгдсэн ч гэсэн яг хэр их тийм датабаз сан байгаа нэ тий манай монголын юунууд ч угсаа онлайн болоогүй шүү дээ тэг чинь баруун сэтгүүлүүд ч юм уу тэр чигээр онлайн шүү дээ тий тэгэл нөгөө сургууль нь аксессын худалдаа тавцсан байдаг тий тэнгүүд чи яах вэ тий бүх сэтгүүл рүү орж байгаа шүү дээ орол уншиж шүү дээ тий эрдэм шинжилгээний гугл байгаа аахгүй тий бүх ажлууд руу орж байгаа тий ер нь бүгд ном номнууд руу бүгд нөр орж байгаа онлайн бол бүгд рүү орж байгаа тэгээ маань сургуульч тэгчихс хэрвээ ингээд сургууль дээр онлайн байна эсвэл битэр тэр ном байна бүр тэр ном байхгүй бол нөгөө нэг програмстэй бүсэд өөр сургуулаас захиад авчирна бүр дэлхийн өөр сургуулаас тэгэд 14 юм уу 7 өдрийн дараа тэр ном хүрээд ирнэ тэгэхээр тэр бас их чухал юм бэлээ нөгөө нэг хичээлээ хийж чадаагүй гэх ямар ч excuse буюу шалтгаан байхгүй яг хийхээсээр арга байхгүй Монголд бол багшаа тэр ном олдоогүй гэж хэлж байгаа шүү дээ олдоогүй тэр тийм арга байхгүй манай ч яг манай яг тэр юу чинь яг энэ Арслантай гүрний хажуудлаг байгаа юм шиг. Манай оюутнууд чинь нөгөө нэг Арслантай гүрний хажуудлын нөгөө номын бүтгүүд чинь нэг эргүүлж үзэл заа байхгүй маань гэж ороод ирсэн. Эсвэл багш ном зарах үндэслэл байхгүй болчихж байгаа юм. Тэ бүгд онлайн уушаа. Багш хувийн ханаа. Тэр чинь айгүй том бас айгүй том бизнес шүү дээ. Манай энэ хөвлөлийн компани дээр тийм юм хиймээр байгаа. Багш нар нь одоо нөгөө хүүхдүүдэд ер нь одоо би чи их сургуульд бас байгагүй ш байсан юм шүү дээ би ч баг 6 ч чинь сурсаад сургуулийн төгсөгөө л олгоос ш. Тэгээ манай багш нарт нэг юм дунд сургуулийн хүүхдүүд нэг тийм
хүмүүжүүлээд байгаа юм шиг харцаад байна. Үнэн үнэн яг үнэн. Хүүхд хүмүүжүүлж байгаа юм шиг харцаал те загнаал те ингээл яг ер нь багш нарын хандлага нь ямар хөө байд юм бэ? Гадны сургуулиуд. Тий ер нь яг 10 жилд нь бол сурж үзээгүү те их сургуульд бол харахад бол одоо бол оролцоо сая тэр Харвардд ингээд teach-ly гэдэг програм дээр багшийн гол үнэлж байгаа хэдэн юмнуудыг анхнаас нь хичээл ихтэй хэлж байгаа хгүй. Тэгээ нөө interaction оюутнуудтайгаа хэр их харьцаж байгаа бас айгүй том үнэлгээ юм байна л да. Өөрийнхөө ямыг хүрэхээсээ гадна тэгэн гот оюутнуудаас хэр их татаж ингээд оролцоотой байгааг нь тэгэн гот багш нар нөгөө нэг юм хүүхдүүд унтсан буруу биш. Багш нар яаж тэр юмаа сонирхолтой болгох нь багш нарын ажил байгаа хгүй. Тэрнээс үүдтэй зарим нэг багш нь бүр мюзикл дуулж гин те. Нэг тийм бүр ингээд дөрвөр ингээд тэр багшийн үнэлгээ нь өөрөө хэр их хүмүүс сонирхолтой байх те. Хоёрдугаар нь тэр багшийн үнэлгээ хичээлээ өргөх, гуравдугаар нь тэр багшийн үнэлгээ юу гэхээр хэр их дебет буюу мэтгэлцээ хилцүүлгийг өрнүүлч чадчихна. Тэгүн гот нөгөө нэг хүн болгоныг аль болох оролцуулах те. Тэгээ тэр бүхэл ингээд өдрө болгон багштайгаа мэтгэлцээд нь сайн юм биш те. Тэ ерөөсөө багштайгаа ярилцаал мэтгэлцээл ингээд шин сэдв хөндөл тэрнээс үүш ингээд бүгд ном хондуугаас сонсоод байвал тэр багш бол ингээд орон зай чөлөөт юм орон зай өгөхгүй байгаа. Тэгээд ингээд багш нарт өдөр болгоо ингээд юунууд бүх оюутнуудын сууж байгаа юугаар нөгөө оролцож байгаа юунууд нь гаргаж ирээ те. Аль болох ингээд хин илүү их орон зайтай оролцож जैन. Тэгээс оролцож чадахгүй байгаа хүмүүсийн заримдаа бас оролцуулах асуулт энэ төр юм хэлмээр байна уу энэ төр. Тэгэхээр яг оролцоог бол айгүй чухал ч юм лээ. Тэгээд ерөөсөө семинар гэдэг чинь юмаа уншиж ирэх бол ерөөсөө гэртээ их хэвчтэй зүйл. Тэрнээс биш тэнд ирээл уншицгаагаал те тэнд ирээл багш нэг юм ингээл хэлээл за шинжлэх ухаан гэнгүүт те багшаа юу гэнэ гэнгүүт шинжлэх ухаан ингээл бичүүлдэг тэр мэр биш илүү тэр дээр бол ярилцах гэж хүмүүс ирнэ юм уншицад ирэх хэвээр тэгээд илүү хүмүүс хилцүүлнэ ярилцуулна багшаас тийм багш хүртэл ингээд эргэлзэх асуултууд тавина те тэгэд би бол тэр нь тийм амар дасаал ингээл би хүртэл суралцж байгаа юм чи миний нөгөө маш олон жилийн боловсрал чин багшиг сонсч ил ирсэн болохоос биш. А тэгээд хоёрдугаарт бас юм бүр тийм төвшөнд мэтгэлцэхэд хилний бас барьер байгаа нэ тэ яг нөө төрлөх хилтэй хүмүүс чинь ингээд дурдур гэж мэтгэлцээ юм чи би нэг асуулт асуултсагаал тэгээл яач нөхөс багштайгаа ингээд мэтгэлцээд ах юу ахгүй а тэр бол айгүй орон зай өгөөж багш нь юу тэгж хүнээ загнах магнах юм уу хүмүүжүүлэх сургах юм бол байхгүй тэ багш нь аа тийм байна гэхдээ наа чи ингэх юм болов тэ тийм юм энэ асуулттай байдаг юм биш үү тэ ер нь бол айгүй хилцүүлсэн шүү дээ тэ. Гэтэ мэдээч бас нөгөө яг жижиг гин юм гээд нэх гардггүй л те. Миний туршлага тэрний хүлэр зарим хүмүүс ч бас нөгөө хит итвэхтэй харагдах гад дэвэндлгийн юм уу ярих гад байдаг хөөхгүй. Тийм. Аа зөв багш хутлаа гэчи. Оюутнууд эднэр чи. Тэ хичээлээсээ зүгсэн хүмүүс юм. Яг хатуурд байхгүй. Тэгэхээр амар итээ гэж зогсоо. За ойлголоо хэдүүлээ буцаад сэ дөрөв гардсан. Чи дөрөв ярьцсан. Одоо энийг яриулээ гэдэр гээд анг мангад бас нэг хатуурдаг нөхдөд байдаг те. Баг хаваа менеж хийх юм. Тэр чи менеж лэн штэ тэр чи. Янз бүрийн хүмүүс ороод ирсэн байгаа штэ мэдэрч байгаа. Бүгд төр амар оюунлаг одоо юу гэдэг тэр хичээл дээр төвлөрсөн гарууд эдэр байхгүй ч бас. Би өөрийгөө харуулах гал. Ялгаагүй штэ одоо ингээд би чинь бас сэтгүүлч зориулсан нэг information tour гэдэг штэ. Гадаадын сангуулчлал. Тэгэхээр яг ингээд нэг бас тийм юу харагддаг байхгүй ингээд. Нөгөө сэтгүүлч нэг нэг амар их background яриал те. Энэ бол баг тодорхой нэг л хөтөлбөр нь баг хэдэн сарын тодорхой болчих чинь ингээд background ярихаар нөгөө яг уу соёлтой хүмүүс ч тийм ямарки явуулчих чинь энийг л оо тэгээ нөгөө сэтгүүлчт нь дургуутсад байдаг байхгүй тийм тийм бас цагаа аваад үн цагаа тийм утаан асууад нэг юм чинь ингээд бэкграунд яриад байдаг тийм тэгээ тийм юу байгаа байхгүй тийм тэгээд бид хоёроос нэг мас яг уу ер нь нөгөө тэгш бос байдлын тухай ярьдаг л да тийм тэгэхээр одоо чи миний зүгээр хувийн үзэл бодол ч тийм чинь зөвхөн зүгээр дунд сургуулийн багш нар паблик скул те манай хүүхдүүч ажил хүмүүс сурдаг те тэгэхээр тэнд нэг 50 дунджаар 50 хэдэн хүүхдтэй л те тэгэхээр 50 хэдэн хүүхдүүд бүгд одоо онц сургуулийн өндөр амжилт үзүүлэх боломжгүй шүү дээ сайн хүүхдүүд 10 20 ч юм уу байх те тэгэхээр тэрэн дээр нөгөө багш нарыг эдрэхээ ингээд бичиг цаасны ажил айгүй их юм биш л үгүй тэгэл хүүхэд болгоно ингээд тэгэл өнөөдөр тийм заас ингээд тэгээ цалин багтай ингээд айгүй их ингээд цаас юм тайлан те тэр нөгөө нэг одоо тэр хичээлээс их юм биш шүү хичээлээс уг нь бол тэр бол үнэ уг нь бол дунд сургуулийн багш хүн нэг те миний хүүхдүүдэд тоо үсэг зааж байгаа учраас би өөрөө заахгүй хөөмсгүй хийж чадахгүй гэсэн би улсын сургуульд даатгах шүү те тэгэхээр нөгөө нэг айгүй их тийм нэг юм хямралгаас репорт хийдэг юм юу гэдэг тийм тийм угс цаасны ажил хэрэгтэй цаасны манай найз болов болтгүй байна шүү дээ дунд сургуулийн багш واخхой бидний хийдэг ажлын бараг
тэгтээ мэдээж хэсгдүүлч юм. Бараг 60% нь бичиг цаасны ажил. Ингээл баян репорт өгдөг гинэ. Ингээл баян тайлан юу юм уу? Бараг тэр нь бараг төрийн ажилч тийм штэ. Хүүхдүүдтэй хичээл заахаасаа илүү бараг тэр бол надад бүр үнэхээр дарамт болдог. Би ууг нь энэ сургуульд хүүхдүүд хичээл заах гэж орж ирсэн чи одоо би зүгээр л нэг юм бичиг цаасны ажил хийдэг хүн болчихлоо л гэж. Манай төрөөний одоо нэг зоологийн ярьсан тэр Финланд болсрал гэж алдаршаад байгаа болс чинь багш бол өдөрт 4 цагийг л сургууль дээр өнгөрөөнө гэж байгаа байхгүй. Тэгээд үндэсний хөтөлбөр гэж байгаа National Curriculum гэж тэ. Тэр бол зүгээр л гайд гэж байгаа. Өгн багш дураараа тэрийг хувиргаж өөрчил зааж болно. Тэ? Тэгээд одоо юу гэдэг нь дүм юм байхгүй. Нөгөө одоо манай өгөх гээд байгаа шүлэг пицца авлуу ямар шалгалтлал нүд авчилсан чинь. Сая өгсөн гээд байгаа. Тэр чинь нөгөө 2001 онд авсан байлээ шүү дээ Европ банк. Тэгсэн чинь Финланд нэг зогсцсон. Хөө юу эдэр яхараа нэг зогсчтэй ингээд Европч юу шокнд орсон юм байлээ шүү. Мангар их мөнгө зөнгө зарцуулсан баа шүү. Англи, Франц, Франц нөгөө Финланд нь амар баг мөнгө зарцуулдаг. За юу тэгсэн ирнэ ингээд айгүй одоо тэднийхэр бол энэтхэ нөхцөл байгаа улс шүү дээ. Тэгээ гайхаа ингээд харсан ч угаасаа 60 оноос шүү Финланд ч дийж явсан гэж бохоо. Айгүй сони юм байлээ шүү уламжлал нь. Тэгээд ерөөсөө ингээд хүчилдэггүй манайх шиг ингээд харигсэлдэггүй те. Төвөр 90 оноос хойш бүрийн цодож нүддгүү. Тий, бүр гэрийн даалгавар маалгавар маш бага өгдөг. Шалгалт өгвөл өгж болно сайн дураараа тий. Бараг тэр 16 оноос хүртлэө өгдөг нэг эсэлт ерхий шалгалт чиг юм уу да нэг тим юмных нь хүртлэм бол хүн бараг шалгалт үсэхгүй байж болох юм байлээ шүү дээ. Бүр тий. Тэгээ яваад байдаг. Тэгсэн ерний 4 хилмэлтэй төгсдөг. Амар нөгөө хүний капитал эдгэр чинь баян дэшээ гарддаг. Тий. Хүний хөгжлийн индекс үү гэсэн шингэсэн байт юм байлээ шүү. Сонь бол. Яг Монголд байх нэг л үндэсдэл. Тий. Нэг саа жоохон саам ивэ манай дуугаа шиг. Баамынх нь 90 идэв нэг юу тий. Тэр нөгөө энийг одоо бид нар өөрсдөө зүгээр нэг айхтар юм юм сэтгэл яаж нэг юм зарим юм хуулчих болт. Манайхан ч зөндөө очиж залхаасан гэж нөрөөгөн баялгын сааш тосоо. Сүр байцгаах нэг баялгын санаа. Тэгвэл нөгөө очиж гадаа хэрэг. Одоо болоогүй юу гэсэн гээд өгөө гацсан юм шиг тийм. Та одоо хийлдэг болоогүй юу гэсэн гээд. Тэр нөгөө төрөний боловсролын юун дээр 10 жилийнх гэдэг дээр бас айгүй чухал нь хүүхдүүдийг ингээл багаас нь тоогоор нүдэл юм уу тийм. Тэгэд дахаас илүү тэр дөрөв нөгөө сайн юун дээр гарч штэ нөгөө нүцгэн худагны бүр нэг тийм биеийн нарийн хэсэг нь гараагүй үед нэр зург байлаа штэ тийм. Тэрэн дээр ингээл гэтэл яг ингээд баруунд чинь тэр ингээл хаас агуул хөшөө бай нүцгэн урлаг тэрнийг урлаг гэж харах те тэрийг боловсрлыг бас суулгаж байгаа хөөхгүй те тэгээ нөө одоо би чинь бас ингээл урлаг үзэж чаддгүй анх чаддгүй байсан аюу байж байгаа хөөхгүй тэгээ ингээл нэг гой зургийг чинь за нэг 3 минут хараад аа за гэж тэгчихэл те тэгэл баг 3 минут тэгэл тгсэн чинь тэнд байгаа хүүхдүүдийг ингээл 30 минут суулгацсан тэгэл үзэл те нэг зургийн өмнө суулгачаал тэгэл нөгөөдөл чи ингээл хараад дуурай зураал юу тэгэд энэ зургийг хараад чамд юу бодогдож байна гэд. Би тэгсэн чинь өмнө нь бас нэг урлагийг үзэж боловсрал маань байгаагүй учраас энэ зураач одоо мэдгүй одоо Ганбаярын зурсан зураг үл энэ Ганбаяр энэ чинь юу хэлэх гээд байгаа юм бэ гэж бодоцсон аахгүй. Тэгсэн чинь үгүй нэ энэ Ганбаяр юу хэлэх гэсэн нь ер нь бол яг чухал биш юуж магдгүй чухалчж магдгүй залзая энийг хараад юу мэдэрч яана илүү чухал гэд. Тэгсэн тэр маань өөрөө ингээл боловсрал аахгүй. Тэгээ тэрний чинь хүүхдүүдийг суулгацсан. Тэгээ нөгөө хүүхдүүд нь ингээл хоорондоо би нэг хараад ингэж бодож чинь тэгэж бодож чинь миний ийм юм бодогч чинь ингээл зураад бичээл тэг яриад илүү тийм чадрууд нөгжүүлдэг. Тэгээд боловсролын бас айгүй чухал нь төрс маяг ерөнхий боловсролын айгүй чухал нь юу вэ гэхээр за одоо бид нар чинь нөгөө тгшүүс байдлаа сая ярьж штэ ерөнхийдөө одоо юу гэдэм баян хүний мөнгийг аваад ядуу хүнд өгөх бол өөрөө харгислаа штэ нэг төрлийн одоо тэ тэр бол хизээч ажиллахгүй харин зүгээр бид нарын арчилсан арай хүмүүнлэг нийгэмд хүмүүсийг боловсрол ерөнхий боловсрол бүгдэнд нь өгөөд за окей энэс цаашаа ингээд бүгдэн чинь ерөнхий боловсрол өглөө шүү одоо өөртөө ингээд өрсөлдөөр гэдэг тэ тгш боломж нь олгож ийн гэсэн тэгж хэлбэр хамгийн чухал нь байхад өнөөдөр тэр маань хайгдчихад байгаа байхгүй. Тэм учраас ерөнхий боловсролын ач холбогдол нь хүн болгонд мөнгө өгөх биш. Бүгдийг чинь юу ч гэсэн энэ салбарт ингээд өрсөлдөх ийм ийм чадруудыг би олгож байна гэдэг. А гэтэл манайх тэгээ яаж орхилоо? Сая Австралид ковидын үед яг бид нар ч амьдарч байгаа ш. Тэгэхэд чинь бол сургуулийг ерөөсөө аль болох сургуулийг хаахгүй юм чи. Тэгээд ерөөсөө сургуулийг бол нэгдүгээр за онлайнаар аль болох хичээл ороороо а гэхдээ одоо ганц бие ээж аа эсвэл одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хүүхдүүд аа ээжүүд эсвэл хүүхдүүд эсвэл цагдаа юм чи одоо тэр нөгөө урд ажиллаж байгаа хүмүүс тэднэрийн хүүхдүүд үргэлж ирж болно шүү
сургууль бол нээлттэй гэхдээ онлайнаар гэдэг сургуулийг танхимаараа тий. Тэгэл төрийн бус агуулгууд цаан дураараа юунууд өгч байгаа. Компьютерууд хуучин компьютерууд цуглуулад орн нөгөө нэг юм одоо боломжгүй байлын хүмүүсд компьютерууд өгч байгаа тий. Гэтэл манайхыг энэтэй харьцуулбал маш хаагдсан байгаа юм. Тий, тэгэнгүүт ерөөсөө хүүхдүүд за нэг хувийн сургуультай юм уу, боломжтой байх хүүхдүүд цахимар хичээл авсан бах. Яг нөгөө дугаар орооны бүр одоо хол байгаа тэр хүүхдүүд бол 2 жил. Өө, малчтай хүүхдүүд бүр хэцүү болсон. Одоо чинь бид нар өөрсдөө гонцлог бодохтой байх. Яг хүн амын нэг за 10, 11% нь малчин баах л да. Гэтэл тэнд чи өөр хүмүүс хэцүү хүүхдүүд байгаа шүү дээ. Дөнгөд нөгөө чинь хөдөө гэрлүүгөө явцсан. Ямар ямаараа тэрий чи үүсэх юм, тэлгчил үчил. Яг байгаал да. Гэтэл чинь хаврын яг мал төлөж байгаа цагаар хин ямар юм аяга үзэж сууж идэгээ. Ажилтаал гарна үзтэй тий. Тэр мөрийг бодож тооцох хэрэгтэй байхгүй юу? Оо ингээл гадаадд онлайн юм хийж ийн гин бид нар хийчи. Тэгэхэр болно гэж бодоод. Тэр ч юм уу хөвдүүд ямар ч ковид гараагүй үед хаачж байгаа байхгүй юу сургууль тий. Тэгэхээр энэ 2 жилийн боловсролын чуур хамгийн эрүүл агаарт. Тий. Тэгсэн чи тэр нөгөө юу асан байлаа шүү дээ. Энийг нэг юун дээр ажиглалт тер хятадын биш нөгөө нэг газар хөдлөлт болсон одоо хэсэг. Тэгээ зүгээр хэсэг хоёр газар хөдлөлтөөс болоод хичээл ороагүй хүүхдүүд. Тэгээ нэг Сичуаны газар хөдлөлтийн дараа байсан байхад тэгчээд нөгөөдүүд чинь боловсрлыг одоо ингээд хэдэн жилийн дараа харьцуулахад 2 жил одоо газар хөдлөлтөөс болоод боловсрал нь очрох зүгт бол чадвахаараа хамаагүй муу байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар нөгөө нэг энэ саяны ковидын 2 жил чинь өстой нөгөө тгшүүс байдлыг чинь илүү амар олгочих жоохгүй. Мөнгнөөс гадна яг чадвахын хувьд те. Тэгэхээр нөгөө нэг боловсрал чинь яг мөнгнөөс илүү биднэрт бол ийм чухал ийм зүйлийг гэхдээ өстой зөндөө хэлсэн дээ. Гэхдээ энэ ядаж наад тэгээ ховд аймгийн булган сумынхаа хүүхдүүдийг хичээлийн оруулж байгаа чи гэхэл одоо би ч одоо лайв хийсэн. Пост хийсэн. Үнэхээр дийлэг байна. Ингээд 8 настай хүүхдүүд альж усад ингээд энгийн тоо бодоод бичдэг байх ёстой. Тэр чадварууд цугаг байна. Одоо тэгээд тэрийг одоо энэ 2 жилийн алдагдсан юмыг нүхэж яаж оруулах үү гэдэг хэлээ бодоод байгаа юм шүү, тийм. Филиппин дээр жишээ байлаа. Филиппиний жишээ би сайхан уншсан чинь 10 настай филиппин хүүхдүүдийн 10 хүүхдийн 8 нь бичиж чадахгүй. Тэгвэл нөгөө яг манахтай адилхан ялгаа гарсан. Нөгөө хөдөөгийн филиппин хүүхдүүд нь хотын хүүхдүүдээс нөгөө одоо ийм энэ зүгээр утас аав ээжийн уцыг чинь өөрсдөө уцах хүмүүс аав ээжийн уцыг ашиглах боломжгүй. Тэгээд дата байхгүй. Тэгээд байхгүй. Тийм байдалд орсон. Тэгэл 10 настай хүүхдүүд чинь 2 насаар 2 жилээр ингээд ятсан. Манах одоо энэ хэдэн жил дээр гарч ирнэ тий. Гарч ирнэ. Сурах чадвар, сурах дадал нь багасчихсан байгаа шүү дээ. Нөгөө нэг хүүхэд хичээл хийх үү гэсэн чинь одоо хийхээс гэдэг шиг хийхээстэй гэдэг шиг ингээд айгүй холдсон байгаа байхгүй тэр дадал. Тэгээ нөгөө хүүхдүүд чинь нөгөө нийгэмшлийн юм байна шүү дээ, тийм ээ. Бараг ангийнхаа ангийнхаа хүүхдэд танихгүй тийм нүлээ гэдэг. Ер нь надад зүгээр ингээд бас ажиглагдад сая зоолооч ирж байгаа нөгөө би Вашингтоны National Art Museum Лувр хоёроор ингээд ороод үзсэн ингээд хүүхдүүд ингээд ангиангаар нь авч яваад одоо жишээлбэл яг Давинчигийн зургийн өмнө ингээд хүүхдүүдийг бүр надаас удаан зогсоол ингээд багш нь юм яриа л байгаа хөөхгүй Франц хүн те хүүхдүүд бүгдээрээ нэг өнгийн хувц юмсэн те тэр зургийг нарсан нүцгэн хүнтэй зураг гэж байгаа хөөхгүй те үгүй энэ ч таа гэж бодоол те тэрийн үр чинь ингээд битүү одоо яг 17-р зууны сэргэн мандалтын үеийн зургууд чинь бүгдээрээ л грек болон библийн зургуудыг айгүй тийм эротик маягаар л харуулсан байгаа шүү дээ. Гэхдээ тэгэл тэгсэн чинь сая тэр худагны зураг тэгэл тэр Америкч гэсэн тэгэл ингээд хүүхдүүдтэй ингээд яриад тэр үе гол нь зургаараа дамжуу түүх ярьж өгöd. За энэ үед те Францад ийм болж исэн учраас энэ зураа чи ингэж үзүүлсэн байна аа гэх. Тэгээд хүүхдүүд түүх ярьж өгöd байхгүй. Энэ үед ингээд колониал клончилж исэн орнууд бие биентэй өрсөлддөг байсан юм аа. Тэгсэн чинь энэ ч ингээд ядуучууд байгаадсэн чинь жишээ нь Парис ядуучуудаа ингээд хотоос гаргаад тэгсэн чинь энэ зурагч тухайн үедээ жоохон хувьсгал зурагч байсан учраас энд ятуучуудын зургийг зурсан юм аа гэдэг юм гээд ярьж өгдөг байхгүй. Энд чинь өөрөө хүүхдэд амар том болсон гэж байна. Сая тэгтээ тэр нөгөө би нөгөө тэр хотгийн зурган дээр нэг боо юм болсон шүү дээ. Тэгээ тэр нөгөө даргаыг яасан. Тэгээ би тэрийг харчаад яг үндэ тэр даргаыг буруутаж чадаагүй. Гэтэ миний одоо үндслэх таа гэсэн. Яасан гэхээр манай мөс тэр түүхийн тэнхми тэр яг ийм асуудал гарсан байхгүй юу? 2-3 багш нар нь нийлээд дунд зууны тийм нөгөө грекийн гэдэг урлагийн хичээл дунд зууны түүх цаадаг багшигаа нүцгэн баримл өдр үзүүлсэн. Oh my god. Sexual harassment гэдэр гэж өргөдөл өчөж өгөөд Facebook мөхөр нөдлөн намар өдөөд штэ баг 10 сар багш нь тгсэн шүү дээ. Тэгээ нэг багш нь чи яг
нөгөө тэтгэвэр тараа явцсан багш байсан. Нэг нь одоо болтол байж байгаа. Тэгэд их сургуулийн багш зарим багш нар тийм сэтгэлгээтэй өнгөөр би тэр одоо даргаыг бодож чадахгүй гоо. Усуу гэдэг ямар дарга гэлээ. Өөний те шиг яг над те одоо яг би хамт ажиллаж байгаа үнэгээ яг үнэ ярьчлаа. Бүгүй юм болсон та нар сонсоогүй юу? Би хүртэл фэйсбүүк хүмүүстэр ширилж байсан. Тэгс нөгөөг нь яасан гэсэн чинь баримлыг үлдсэн байсан тэгс. Үгүй одоо сурах хүчгийн чивлэгдсэн байгаа. Айгуул Дэвидийн баримл байна. Дэвид чинь боомлогдсон байгаа шүү дээ. Мөсөн номын санд байгаа сурах чинь. Тэгсэн чинь нөгөөг мөгөөх нь хавсаргаад ингээд яасан маасан гэдэг. Төвөр ёссон ороогоор шийдэгдээд нөгөөх нь та нар хүн гүтгэлээ ямар юмнээс их шүл харасмент байдгийг энэ чинь угаасаа хөтөлбөрт байдаг юм те балаар байдаг. Тэр чинь үгүй ядаж мөөсийн баталсан хөтөлбөр төр хичээлээ заасан байгаа байхгүй юу? Ийм юм орно гэдэг чи байгаа шүү дээ. Ноонгоо их суруулж буруулж байгаа шүү дээ. Тэгчээд нөгөө би тэрийг харчаад тэр даргаыг зайл буруутгах чадаагүй шүү дээ. Тэр тэгээ одоо хүмүүс илгээд байгаа байхгүй юу? Ийм нүцгэн өнгө нэгдүгээр тэр зураг харцсангу одоо биеийн ховын хэсгүүд нь гарааг байгаа. Хоёрдугаарт одоо үнэхээр порно ч юм уу тийм зураг зурсан бол өөр хэрэг шүү дээ. Гэтэл тэр чинь урлаг те тэрс маа ингээд домгийн талаарх мэдээлэл ингээд авах байсан юм те тэгж тэрийг ингээд ялгаж чадахгүй л айгүй алдартай зураг шүү дээ. Тэ нөгөө нэг те тэ грекийн домгуудын тухай мэдэж авах те. А тэгээд нэг үндслэл тэгж аа худагт одоо ингээд байгаад нэгдүгээр хүүхд худаг хүүхдийн орчин гэнэ үү? Хүүхэд бол усцөх ёсгүй шүү дээ. Уул нь бол тэ. Хүүхэд хичээл ном их шүү дээ. Тоглох шүү дээ. Хүүхдэг бол хүүхдийн орчин биш. А хоёрдугаар тэгж аа энэ зургийг хараад хүүхдүүдийг хоргоод унах гэхээр тэр бол зураг нь биш илүү соёлчин хэрвээ хүүхдүүд бие бинийгээ юм уу том хүн хүүхдийг ирээд хоргоодог бол тэр хүчирхийллийн соёл байна тэ. Тэрнээс биш тэр зураг байгаа учраас тэ. Тэгж байгаа биш үү гэхгүй. Хэрвээ тэгэл одоо Итали, Европын дээр орнуудаар ингээл дүүрэн нүцгэн шалдун хаа сайгүй юм те болохгүй те бэлэгт чин майнингин пис гэдэг нэг оо гаргасан хүн ингээ шээгээ зогсож байгаа. Тэгэд туслах содлох гэж тийшээ бага томилт бичүүд баларш байна. Тэ юм сурна гэж. Яа на урлагийн болсон сайжруулах гэдэг төсөл хусч байгаа нэг нь. Олон надад зүгээр ингэж харагдаад байгаа. Юу нэг ингээд энэ манай Монголын боловсрал энэ яг одоо ингээд бидний жишээ одоо боловсрал хоёрын ялгаа нь юу гэхээр хүмүүст нөх critical thinking гэдэг юм ингээл зааж өгөөд юм. Ерөөсөө тэг хэрхэн зөв зэгцтэй сэтгэхгүй. Critical thinking гэдэг чинь нөгөө чүүмжлэдэг гэсэн үг шүү дээ. Асуудалд нөгөө анализ хийх, тэг нэгтгэн дүгнэх, задлан шинжлэх, тэг фактыг үнэлэх, энэ тунгаан бодох. Тэгээ тэрэн дээрээ өөрөө анализ хийх, тэг тэр нөгөө чадваруудыг л зааж байгаа болохоос биш одоо нэг юм догматик энэ л үнэн гэсэн ямиг бол зааж өгөхгүй байна. Хүнд өөрөө өөрөө сэтгэх тэр сэтгэлгээний зөв арга барилыг л зааж өгөөд юм бол гэж тэр эсээгэрэж зааж өгөөд юм багш нарын тэр арга барил ингээд бүх юмр ингээд зөвхөн одоо жишээлбэл манад ингээд ингээ ярьчингууд нэг хичээл болго оруулчихдаг хөөх. Одоо чинь иргэний боловсрал гэдэг угнд чи иргэний боловсруулалт одоо бүх хичээлд л орж явах хэвчтэй шүү дээ. Ингээд бүх л юм нь иргэний боловсруулалтын агуулгатай байх болохоос биш. Тэнгүүд иргэний боловсрал гэж ярьсан чинь манайх иргэний боловсрал гэх хичээл хийчих жоохоо. Тэр нь яадаг цаг үе гэсэн чинь хүчилгээ хичээл хийсэн. Монгол зан зан шилгээ хичээл хийсэн шүү дээ. Аасан. Энэ боловсрал гэж яг ангийн цэвэрлэгээний хэрүүлээ хийдэг. Харин номын хэрүүлээ хийдэг хичээл болсон гэдэг байгаа байхгүй юу? Тэр мөнгө өгөөч юм өгөөч гэдэг. Тэр тэгээд нөгөө бас одоо сүүлийн үед хөндөгдөж байгаа сэдв боловсралтай холбоотой одоо нөгөө диплом ментор те одоо буруу хурамч байсан байсан гэдэг те. Тэгээд дипломоос ахвалаад бид нарт нөгөө тэр сургуулиудад Мельбурнд очиход тэгж байгаа ш те. Одоо альва нэг байдлаар хүний оюуны өмч хулгайсан бол те. Плажеризм одоо тэр бол ингээд маш одоо бүр байж болшгүй зүйл сургуулиасаа хөөгдөж болно академик ертөнциос одоо нөгөө банд болно гэдэг шиг те. 7 жил тедэн жил гээд ингээд хэрвээ хүний оюуны хулгай хийсэн бол ерөөсөө их сурвалжгүй юм бичихгүй хэрвээ өөр юм шиг бичсэн бол ингээд бүр өөрийнхөө өмнө нь бичсэн арт классаач ишлэнэ гэж байгаа байхгүй тийм. Тэгэхээр тэр бас манад айгуу чухал байна. Тэгэхгүй бол одоо ингээд зүгээр л ямар ч юу чгүй ингээд зүгээр бахан бичээлээд хүний юм хулгайлаад байдаг. Эрфрат хийдэг, хүрсэн ажил хийдэг хүмүүс байгаад байна шүү дээ. Өмнөх ажлаа шивэл явуулчихдаг. Үгүй наад чинь бол жижиг асуудал. Манай зарим эрдэмтд чинь бол угаасаа тийм уламжлалттай шүү дээ. Бүрүү. Тийм одоо чинь шинжлэх ухааны технологийн санд чинь тэгээд төслөө хаацсан юм зөндөө баг шүү дээ. Та нар тэр саналаа ороод харах юм бол өмнө нь байсан юм аа. Тийм. Ер нь хүний ялангуяа хүний докторийн ажил мэжлэг тэр чигээр нь хуулаад тэгээд хэдэн сая төгрөний төслөө хаачдаг. Энд чинь ингээд нэг юм соёл үүссэн юм шиг. Яг нь социализм үед бол их хяналт байсан юм байна лээ. Яг үнэндээ нөгөө ахмад хүмүүс хүмүүсээс сонсож байхад тэгээд нөгөө өмнөх юм уу минь харж байхад нэг нь төс үзүүлэлт хийж байгаа учраас
нөгөө бас энэ дүндээс юм хусч уу гэдгийг сайн хэндэг байсан байгаа байхгүй. А гэтэл 90 он гараад жоохон задгарын штэ тий. Төнгөө төрөөс хямлтгүй болонго дураар мар хийсэн байгаа байхгүй. Тэгээ саяны нөгөө хуурамч план пломч яг энтэй холбоотой штэ. Тий. Одоо дараа нараа шалах хэрэгтэй тий. Зөвхөн багш нараас гадна нэмээд. За би ч нөгөө сургууль төгсөөгүй штэ. Бүр дээр үйлдэлтэй тий. Диплом авчгаа. Сая төгрөг. 500 гэд. Хүмүүс бүр ингэ гүй яг үнийм үнээрээ яамн дээрээ бүртгүүлчихнээ ахын бүгдийн зарцуулнаа гэж ороод ирж байна би бүртгэлтэй бүртгүүлгэн тустай өнтэй шүү дээ хань тустай өнтэй би бол бүртгэлтэй сая гэж нэг хүн орж ирж байгаа оо нэг биш 3 хүн орж ирж байгаа тэгээ би чи одоо өөрөө ингэсэн ингэ салав зураад ороод үгүй би төвтөнтэй болохгүй л гүрээд гүрээд авахгүй тэгэхээр эн чинь бүр ингэ бүр яамныхаа төвшөнд те одоо хичнээ одоо дипломын шалгалаа шалгалаа гэдэг яамнд бүртгэсэн диплом яах яаж чадахгүй байхгүй нэг нөхөр оролцсон байхгүй тэр чинь аюу хамрах яасан гэхээр угсаа дипломны дугаар байгаа штэ тэр чинь зүгээр ирдэг байсан байхгүй түнгэд ард нь нэмэгч штэ байхгүй тэгээ бүртгэлтэй диплом байхгүй мэрэгжил мэрэгчлэр тусдаа дугаартай байдаг байсан байхгүй чинь одоо магадгүй сөрслөө гэж юм уу мэдгүй уус төр түнгэд ард нь нэмэгч штэ байхгүй тэгэхээр чи монтаж баримт гэдэг чи үнэндээ Сай аюултны нэг хуульсан сургуулийн монтаж яваад л шүү дээ. Харин тэр оюуны хулгай асуудал бол бас нэлээд тийм. Одоо манайх тийм програм руу орохгүй бол тэгэл тэр хэмжээгээр яг хүн чинь тэгээ нөгөө монгол хүн муудав ширвээ тэр системд нь очивол аргагүй угаасаа шалгаж байгаа учраас суугаал хийж байгаа юм чи тийм. Тэгэхээр системээ сайжруулад ирвэл Монгол оюутнууд ч гэсэн мундаг юм хийх боломж байгаа байхгүй. Хүн чинь ичлэхийн тулд ядаж ном уншин шүү дээ. Тий, ичлэхийн тулд төм юм уншиж байгаа юм чи тийм. Тэгэл уйлал суугаад яг хийгээл бүгдөө сайхан байсан шүү дээ гэж бодлоо. Тэгээ тэрийгэч тоодгүй маань ч бол оюуны улгааны эсрэг зөндөө юм яриад оюуны өмчийн газар мазар өгч оюуны өмч бол тэгжиг аахгүй. Нөгөө эрхэн зөрчигдсэн өөрөө өргөдлөх хөстэй гэж аахгүй. Нас барсан үний юмнаас улгалчаад нь шүү дээ. Тэр нь босч ирээд өргөдлөх гэж шүү дээ. Тэхэр яа гэж байгаа аахгүй. Тэр яг байцаагч нь салхуурчлаа аахгүй тий. Тэгэл нэг жоохон би ч одоо өөрөө бакалавр л та. Магистр доктор бол биш. Магистр докторуудын зөндөө унших юм би орчуулж өгч дээ. Мараа жоохон хэл сурмаар юм шиг байна тий. Тэгэхгүй бол одоо орос хэл чинь бас өөрөө өөрөө орос ч нь өөрөө бас нэг юм соёлтой учраас нэг үндэсний юм ингээ оруулцдаг аюул төвхт юм факт тайлбарлаад ингээ оруулцдаг. Тэгэхээр тий одоо орсоор дамжаад одоо барууны цохиолыг орос хэлнээс орос руу орчуулсныг нь яахаар бас учир дутагдталтай байхгүй. Тэр текст нь яаж бууж байгаа нэ контекст нь яаж бууж байгаа. Тэгэхээр би нэг буруу хэлэхгүй л дээ тийм үнэхээр хэлгүү. Тэгтээ яхаа дотоод тоо нэг магистр доктор хамгаалцсан бол болж лээ. Одоо тэгээд тэр нь хэрэгтэй юм байна гэхдээ зэрэг нь. Түүний нэг жоон хэл сураач. Тэгвэл илүү мэдээлэл рүү орно шүү тийм. Тэгвэл ингэ доктор амар доктор хүн одоо гэсэний хэл байхгүй тэгэл. Одоо үнэхээр докторын диплом өдр шалгуул нэр өнгөө бол шүү манай. Болгон зөндөө. Хэлсэн яг шүү дээ. Тийм шүү дээ. Мэдээлэл авах сурулж тийм. Ойл зүрийн нэг харилцааны хэл байх хэрэгтэй шүү дээ. Тэгээд чи уншна, уншна юмнаас ишлэл зүйлд хийн мэн гэл юм байгаа шүү дээ. Чихгүй шүү дээ яг үнэндээ. А номзууд нь бол амар лаглаг номууд байгаа. Би ч дарын баг уншаагүй шүү. Манай унш англи хэлгүй шүү дээ. Орс англи хэлтэй гэдэг чи ерөөсө жижигүрийн шууд үг юм шүү дээ. Сэн дээ. Одоо манай Паур гуртад орс англи хэлтэй болоошаа одоо бүгдээрээ л олж байна. За тэгээд хэлээ сонирхолтой байна. Энэ яг сургуулийн орчны талаар бас та хэд бас ярьж тээ. Манай Монголд бол одоо сургуулийн цэвэрлэгч гэж бол одоо өстэ хааш тээ. Тэгээд нөгөө хэсэг байхад энэ номын сангийн ихчгээд бас амар атмаа ихчээдэг гэсэн. Үу өстэ толгой дүрүүгөө загнад өстэ. Хүн болгоноор өстэ. Яагаад те өстэ баргал чи бол субъектив дайрамч гэж ихтэй гэндэ. Амар чи өстэ ийм гачин юу юу ч яадаг аа. Тий өстэ цаваа хамартай байж гэж байгаа шүү. Мон хөдөөний хөөсөн мантууж гэж ах шиг хүмүүс өстэ амар өстэ. Гадны сургуулиуд тийм ууртай хүн байдаг юм уу? Сургуулийн орчин нэр нь ямархуй байдгийг нэ. Миний бодлоор нөгөө орчин дээр нэгдүгürt ерөөсөө тэр чинь үйлчилгээний байгууллага нөгөө хүмүүсээс мөнгө авах гэж байгаа үйлчилгээний байгууллага гэдэг хандлага бол харагдаж байгаа юм чи тэр. Үйлчилгээний байгууллага. Тийм тэр бизнес тийм яг энэ одоо
боловсрлоо бид нарт өгч байгаа тэгээ орондоо төлбөр авч байгаа. Тэгэхээр бол яалтчгүй тэр хүмүүстэйгээ үйлчлүүлэгч гэж хандан тэ. Багш нар бол мэдлэг өгч байгаа. Тэрнээс ямар ч тийм одоо хувь хүний харилцаа тэнд үсэхгүй ч тэ субъектив дарамжлч юм уу тэ. А тэгэд харилцааны хувь тэрнээсээ гадна сургуульч юу ерөөсөө орчны хувьд айгүй чухал газар гэдгийг ингээд тэр үний амьдралын нэг хэсэг байхгүй тэ. Кампус гэдэг орчин чинь ямар чухал юм. Тэгэл одоо жишээ зөндөл гойго юмнууд байна л да. Тэнгүүт яг нь сургуулийн боловсрал сайхандах хосоо гадна залуу хүмүүс байгаа гэдэг жишээ нь манай тэр ач холбогдлыг анхаарах хэрэгтэй байхгүй. Тэр жишээ нь манай Мельбурнд болохоор очонгууд ингээд маш олон имейлэр мэдээлэлэр нэм сургалт аваарэ, тим клубд ороорэ. Тэрний нэг нь safe sex буюу аюулгүй сексийн ийм багц аваарэ гэд мэлэрч байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө би чинь нөгөө тэр гендерийн одоо чиглэлийн хүн юм чи сонирхол зайлиг ингээд дарсан чи ингээд дотор нь одоо ийм тедэн бэлгэвч ийм одоо хамгаалах хэрэгсэл гэлмэл одоо юу гэдэм баахан багц. Тэгэнгүүтээ ирээд үнгүү аваарэ. Тэгээ би авъя гэд дарангууд тэгж байгаа байхгүй. Ирээд энэ одоо эрүүл мэндийн танхим доор ингээд сейфэнд энэ коды хийгээд аваарэ хинч надтай уулзахгүй те одоо уулзаал загж магна сонир мэнэ хараал те хийхгүй чи чи яах дэрийм багс авч яд гэминий дөө юм бэлгэв чи юу итгэж яасан хэргэлдэй чи итгэхгүй ямар гоо юм бэ тэгээд нэгэн гута очиод тэр залуу хүмүүс байгаа учраас насан турш хүмүүс байгаа учраас секс гэдэг байж болно гэдгийг ойлго. Манай энэ их сургуулийн орчин секс ярил бүр загнуулна шүү дээ, тий. Тэгээд тэгэн гоод очиод нэг тийм бүтэе гарлаа гэдэг паблик медиа гэр шимлэх. Кодо хийгээл нэг сейв шиг юмруу кодо хийгээл онгойлгоол, тий. Тэгэл энгийн гоод ингээд бүтэ ингээд одоо юу гэдэг аюулгүй сексийн багц байж байгаа байхгүй. Тэг хүссэн үедээ дахиж авч болно тий тэрийг ойд нь. За тэгээд дахиад дээр нь миний очижсэн манай Мельбурны сургууль болон бусад сургууль бүгдээрээ баартай кампустай тий. Баар тий. Тэгээд яг ингээд тэдээс тэдэн цагийн хооронд ажиллана. Тэгээд баарнасаа гадна өөр тэгтээ яг энэ орчинд баар болон тэрний гадаа террас орчин тэгээд пи одоо бүхэл төрлийн алхам баар зардаг юм яг л зааж шүү. Баар юм. Тийм үү? Тэгээд юу ажиан тэгэн гоо та дахиад клубуд янз бүрийн зөвхөн одоо оюуны мэтгэлцээний клубээс гадна пив сонирхогчдын клуб, сайдер сонирхогчдын клуб, одоо хайкинг, зураг юу гэдэг бүх төрлийн клубтэй. Тэрнээсээ дараамаа сонирхогчдын клуб жож байна шүү. Тэгээд яг нөгөө надад юу сонирхолтой санагдсан гэхээр баар яагаад чухал санагдсан гэхээр зүгээр энэ дэр нэмээд хамгийн сүдлэхэд би нөө Оксфордын бас нөө members гэд баар найз дээр очих боломж олгохгүй. Тэр баар нь бүр дэлхийн баг алдартай хамгийн бүх том хүмүүс очсон байна. Гэсэн чи яагаад тэр баар чухал юм бэ гэсэн чинь судалгаагаар ямар хичээлийг хүмүүс ойлгодог вэ гэсэн чинь яг нөгөө засварлагын өмнөх юм уу? Тархын өмнөх хичээлийг айгүй сайн ойлгодог юм байна. Ягаад гэвэл хүмүүс тэр хичээлийг хилэлцэх тусам илүү их ойлгодог юм байна л да. Тэгэхээр ер нь нөгөө хизээ тэр оюуны юмнууд бий болдог гэхээр хүмүүс суугаад их сургуулийн орчинд хүмүүс суугаад хичээлийн дараа ярилцах, хилэлцэх, пи буу, хоол идэх тэр орчин байгцсмаа. Тэгэхээр яг үдийн хоолны өмнөх хичээлийг маш сайн ойлгодог. Эсвэл одоо тархын өмнөх хичээлийг. Тэгэхээр нөгөө нэг тэр юм аль болох чөлөөтэй ярих орон зайг сургуулийн орчинд их байгцсан хүмүүс тэрийг хилцдэг юм. Тэрнээс зөв хичээл сонсож гэртээ арих чинь хангалттай байдгүй юм аа л да хүн. Тэгэхээр тийм учраас залуу хүн. Яг үнэн залуу. Тэр надаа маш сонирхолтой санагдсан. Яг энэ дээр нэг юм нэмчих sorry. Энэ нь зөв ахын уралдаа тэр амар ярьж. Сайн санаж байгаа нөгөө ДНХ-ийн код тайлсан гэж ярьдаг шүү дээ, тий 53 он. Тий. ДНХ-ийн нөгөө гинжин урвалыг гаргасан ингээ код ингэж үтсэн. Тэр чинь Кембрижид паб нь байдаг байхгүй. Иглгээ паб байдаг байхгүй. Энд гаргасан гэж Eagle Pub чинь тэргүүрээ бахархаж ярьдаг байхгүй. Зөвхөн тэрийг мэдчихээд үзэх гэж зөндөө олон жуул чинь тэр Eagle Pub дээрж pint авч уудаг байхгүй. Тэ мэдээж юм байгаа юу гэл байгаа тэ. Коллежтэй сургуулиуд гэж тусдаа байгаа. Кембриж, Оксфорд, Канадын сургууль, за Мельбурн ч гэсэн коллежтэй сургууль. Коллеж гэдэг чинь бол нөгөө оюутны амьдрах орчныг хангаж байдаг тийм газрууд нөхгүй. Тэнд бол бүр тусгай пабууд байгаа. Дэлгүүрт зардгаас хямдхан пив зарна шүү дээ. Англи бол жишээ нь паунд гэдэг пив байлаа гэхэд эн чинь пенигээр зарна шүү дээ. 60-80 пени мэнэ дээр чипс юмс нь хямдхан. Дэлгүүрээс хямдхан. Чи тэр коллежийн гишүүн заавал болох хэвээр гэдэг ч юм уу те. За яг ингэж хэлж байгаа юу хэлэх гэдэг нь зоологийн хэллээд байгаа санааг л дэмжиж байгаа байхгүй. Тэр өнчин зүгээр уугаад байгаа шүү байхгүй. Маш их юм бинт чи явагдаж байгаа шүү дээ. Тэр коннекшн сурсан тийм. Энийн аягуус ойлгох хэрэгтэй. Ер нь бол их сургууль үүсгэсээ л тэр эрх мэдэл, дарангуулл, хүний хараа хяналтаас ч ангид байх гэж үүссэн бохоггүй. Тийм учраас барууны сургуулиуд ч эргээр төвөөс ол кампустай байгаад тэндээ бясалгаж жумаа үзээд хөөе хаанаа чи болохгүй байх. Авторитет эсэргүүцдэг. Чи болохгүй байх. Ингэх ёстой байхгүй чи академик эрхчлөө тэрийгэ идэлх гээд байгаа бохоггүй. Тийм учраас их сургуулийн чи айл болохоор тэр боломжийн
академик хэрэг чөлөө гэдэг юм чинь өгчих хэвээр байхгүй юу? Тэ элдвийн компани шиг ч юм уу, эсвэл элдвийн юу шиг байдгийг хууль журам юмар ингэж хэрэгж авчиж ингэдэг шүү байхгүй юу? Гэтэл ч одоо манайд ч юм бол тэгэл төлөөлөл манайд ч одоо ингэ л нэг сар болгоно л одоо ингэж байгаа. Нэг ийм болж байгаа. Сар болгоно цагдаагаас нэг аян зарлана. Аа их сургуулийн орчинд байгаа баар паабуудыг хаалаа л. Тэгнь. Оюутнууд баг яалаа яалаа ч үлээ. Тэр нөгөө нэг гадаад хин блэ би нэг юм арчиж хүн ирээд гисэн гэж хууя танаа засгийн газрын ордон чи ийм олон их сургуулийн дунд байхтай айдгүй юм уу гээд. Яг. Сайн мөгийг илж байгаа шиг маш олон хувьсгал, маш олон эрхчлөөний төлөөх тэмцэл их сургуулиас гардаг, оюутнуудаас гардаг. Тэнд нөгөө яг академик эрхчлөө хүмүүс ингээд тий тэр дарангуйл төрөөс илүүтэйгээр ингээд чөлөөтэй сэтгэдэг учраас тэгээ ямар сайндаа манай их юу чин ордон чин их сургуулиудын дунд байгаа шүү дээ. Та нар айдгүй юм уу гээд парламент чи засгийн газрынхнаас асуусан гэж байна. Тэгэхэд манайх ч юм бол нөгөө тэднийг ингээ байнга дарж яддаг эрхчлөөд тийм академик эрхчлөө орон заалгах юм л да. Их сургууль дотор үеэс өөрх их сургуулаа ингээ ажилчин анги бэлтгэх хэлбэрээр хийцэн. Юниверсити биш те. Нөгөө судалгаа шинжилгээ хийн, шин санаа гаргана гэтэр гэж бодож юу ч хийгээгүй юм шиг байгаа. Зүгээр л нөгөө ажилчид копи паст шугам гарга те гэд хийцэн. Тэгээ нөгөө тэр уламжлал нь одоо ч гэсэн их баг хэмжээнд манай их сургуульд байдаг. Би ч ингээд авах гिचээл заахаа тэргүүний ажил гэж бодоод байхгүй. Уу их сургуулиудыг хараа л та. Тин чи судалгаа хийх нь тэргүүний ажил байгаа байхгүй. Тэ? Тэргүүний тийм шүү дээ. Судалгаа ранк чи судалгаагаар явьж байгаа шүү, тэ? Их сургуулийн ажил. Одоо их сургуулийн ранкны чи юу вэ? Их сургууль ажил чи эмнэлэгтэй, тэ? Тэглгүй байдаг. Бүх юм байгаа шүү дээ. Лаборатори, компани, стартап, энтерпренершип бүгд үүдэг байхгүй. Жишээ нь их сургуулийн ранкны юу вэ? 50-с дэш үн, 52 оноо ч жишээ нараа юун дээр байгаа вэ? Тэр топ юниверситисгээ сайт байгаа шүү дээ, тэ? Тэр чи 52% судалгааны үр дүн байхгүй. Судалгааны үр дүнгүүд чинь сайн судалгаа эвлүүлсэн байх хэвээр хэвлүүлэхээс гадна тэр чи ишлэгдсэн байх хэвээр. Ишлэгдэхгүй чи ингээл компьютер дээр байж байгаа судалгаа гэхгүй шүү дээ. Манайд чи өөрөө Эдмонд мөнгө хөвч хэвлүүлээд хэдийн интерном 50 гоо та үлдсэний өрөөндөө аваад хураачж байгаа үст дээ. Тэгээ хэдийн оюутнууд зарч байгаа. Тэгээ тэгээ эсвэл шахчихж байгаа тэ. За яах вэ гэт тэ. Үгүй за чи ингэж сургуулаас хөөгдөв. Гэхдээ яг энэ тал дээр манай сургууль чинь бас их тийм эрхчлөө нэг ш. Би их сургуулийн багш болчлоо. Улаан цагаан л гэмт хэрэг хийхгүй бол намайг алж чадахгүй шүү дээ. Тийм үү. Одоо эрдэм шинжилгээний нийтлэл бичүүлнэ гэдэг чинь одоо peer review гэдэг том юм болно тий. Нэр зүгээр хүн өөрөө бичээд нэг судалгаа гэдээ гаргаж чдгүй хүн өөрөө бичээд намгаж гаргаж болохгүй шүү дээ тий. Аль болох тэр ижил төвчний бусад эрдэмтэн доктор профессор одоо тэр салбарынхаа хүмүүсээс сандууд авч шүүмжлэл авч тэгжиж тэрийгэ биччихэж тэр эрдэм шинжилгээний сэтгүүл дээр бичигдэн гэдэг чинь судалгаа болохоос биш зүгээр нэг өөрөө яац нэг судалгаа гэж нэрлэх тэр зөв академик судалгаа гэж нэрлэх яг социологи одоо юу гэдэг хүмүүсээс төврийн аргаар авсан тодорхой судалгаанууд байна тэр чинь грей сурулж байгаа тийм яг академик судалгаа гэх юм уу тэгж хэлж байгаа одоо саар дутга зөхөөл гэдэг байна тийм тэгэхээр тэр бол бас гэж байна дөнгөж манай төр ч юм уу эсвэл манай нөгөө сургуулийн удирдлага чи юу гэж хаа тоглоом мэнсээ судалгаа хэвлүүлэх гэдэг байгаа байхгүй. Тэгээ ерөөсөө яасан юм багхгүй. Тэгээ дэмжих хэрэгтэй тийм судалгааны орон гэж байхгүй шүү дээ бид нар. Тэгээ судалгаа нь судалгааны сангуулах хэрэгтэй орон. Айгүй баг үгүй тийм. Тэгчээд ингээд одоо дэлхийн тэргүүлгэсэлгүүлд юм хэвлүүлгээ загнаад байгаа байхгүй. Гэхдээ эн чинь зөвхөн хилний асуудал биш, critical thinking-ийн асуудал биш. Би тэгээ цалингаасаа мөнгө илүүчлээд явах юм ааши. Юу яриад байна? Надад амьдрал байгаа шүү дээ. Тэгэж шүү. Хөшөө босгох гоорн тиймэр уулын цэцэрлэгтэй шүү дээ. Боловсрлоо дэмжээ гэвэл. Хоёр ч удаа хөшөө босгооч. Нэг гацсан сайд өө шууд ингэн. Хамгийн түрүүнд юу юм гээч? Үгүй ядаж их сургууль одоо энэ улсын их сургуулиудын тэнхэн байгаа шүү дээ. Хитгэн тэнхэн байгаа. Эдрийн бүх тэнхмийн эрхлэгч чинь профессоршип буюу тэтгэлэгтэй болох чинь. Тэр судал дээр суусан багийн үгүй ядаж жилийн 50 сая төгрөгийн одоо тэ судалгааны зардалтай нийгмийн ухаан 50 сая төгрөг болно өөрхөө. Тэгээ нэмээд өгч болно шүү дээ. Нэмээд өгч болно. Байгалийн ухаанд бол багтах бах. Тэгэл болоо. Тэгээ оюутнуудаа оролцуулаад чинь та нар бүгдөө мэдчихсэн. Их сургуулиудын эндамент сан гэж байгаа шүү дээ. Бүгдөө сонсчихсон шүү дээ. Чинь Харвард одоо бараг 60 мянган тэрбум гараа авсан. 60 тэрбум долларын хөрөнгөтэй байхгүй юу? Зөвхөн судалгаанд зориулсан сантай. Тэр чи юу вэ гэхээр би бол Кембрижийн эндамент сан аягүй сайн мэд чинь. Би өөр орж үзчихсэн байна. Чи өөрөө Кембрижд байсан юм тийм үү? Би нэг визит хийсэн. Тэгээ тэр одоо чин их сургууль чи компани шиг ажилладаг шүү дээ. Компаниудаас мөнгө татдаггүй. Одоо би хоёр жишээ хэлье. Чин Кембрижийн эндамент сан яаж байгаа вэ гэхээр хараа. Мэдээж ингээд тус тусдаа зөндөө сангууд байгаа шүү дээ. А чин Кембрижийн эндамент сангийн нэг хэсэг нь Испанд усан үзмийн тариалангаас хэдэн хувийн худалдаа татсан байгаа юм байна. Тэгээ тэрний ашигаар тэр мөнгө нь байгаа их хөрөнгө нь ингээ байж байгаа хөдлөхгүй.
хэдэн саяг ч оруулсан. Тэр ашигаар нь тэр судалгаагаа санхүүжүүлдэг байхгүй юу? Тэр чинь веноминого зараад ашиг олно шүү дээ. Тэгээ хувиа өгнө шүү дээ. Наа энэ танаа энэ жилийн хувь. Тэгэхэр чинь тэрий чинь зараад байхгүй юу? Жишээ нь одоо Кембрижийн математикийн профессор өөр Ньютоны нэрэмжит математикийн профессор гэж маш том алдартай судал байгаа шүү дээ. Одоо чэр гэж хэлдэг байхгүй юу? Аа за. Ньютоны тэр чинь бүр хэдэн сая паунд энэ чэр. Тэрэн дээр суусан багийн хэдэн сая паунд жил дүрнэ. Гоё өнөө тий. Судлагаанд гэсэн үстэй тий. Тий судлагаанд л өрнө шүү дээ. Цуслангийн байшингаа засах болохгүй. Манайхан бол өөр юм дүрээ хийж. Фрич тий. Фрич сайн шалгаа шүү дээ. Дараагийн би амар гоё жишээ хэлж өгье. Жишээ нь одоо Кембрижид Монгол дотоод аа судлалын хүрээлэнгээ миний тэр нөгөө зошин судлаач хийжсэн хүрээлэн бохгүй. Тэр яаж үссэн бэ гэхээр өргөнгөө оно гэж нэг дагуур Монгол хүн. Тэгээд Карл Хамфри гэж антропологийн профессор хоёр анх юу нэг 500 паундтай дундаасаа гаргаж эхлээд тэгээд сүулт нь яасан гэсэн чинь тэр Карл Хамфрунгаа тэр нэг тетерпакэ сав байгаа шүү дээ нөгөө сүү жүүсний тэр савны одоо нэг босс охин PhD оюутнаар ирээд Эстони тэр нөгөө пост коммунизм метрийг судлаад тэгтээ багштай нөгөө тэр чинь сайн дүүн шүү дээ тий тэтгэлэг үүсгэж өгсөн баг. Оо за шууд ингээд хэдэн мянган паунд ч хэлээ өгсөн. Ингээд яяа гэд. Тэгээ ерөөс 2 жилийн өмнө нөхөр ахиад мөнгө хандуулсан. Ахаа мөнгө хандуулсан. Тэр нь бүр өөрийнхөө нэрээр нэрлээд Зигрид Равлсанг Professor of Inertia гэж нэрлэж байгаа байхгүй. Зигрид Равлсан гэдэг нь өөрийнх нь нэр байхгүй тийм нэрэмжит дотоод аасын professorship гэж нэрлэж байгаа. Тэгээ гисний төрөгч гэсэн одоо термин нь бол би нарийнсаа мэдэхгүй тийм ингээ өгчөнгөөтэй тэр профессор судалгааны зардалтай. Дээрээс нь жил болгон нэг постдок докторын дараах судлаачийг тэтгэн. Тэгээд доктор оюутан тэтгэн. Тэгээ бүр цахиргааны ажилд. Ингээд санхуужуулж байгаа. Гэхдээ тэр үн чинь тэтгэл Монгол тэгээд цалин байгаа шүү дээ ахаад. Тийм. Гэхдээ чинь судалгааны зардал бүгд нь шийдчихэж байгаа байхгүй юу? Тийм байна. А түнгүүд Монгол юу гэдэг вэ гэхээр академик гулаг гэж бийлээд байгаа шүү дээ. Юм хэвлүүлээл гал загнаад байна. Өөрөөсөө ямар гулаг. Гүчи гулаг л байгаа шүү дээ. Багш амдрмаар байна шүү дээ. Тийм шүү дээ. Тэр хүн чинь өөрийн цагтаа байгаа. Өөрөө 40 сая мөнгө төгөрөг мөнгөрөг өгснө бараг амар их мөнгө өгчлөө өдөргээд. Гүй эднэрт л их мөнгө юм байгаа. Мэдхгүй би л одоо Оксфордтай хамтраад бараг 400 сая паундын төсөл өдөртөө л явуулчихлээ. Жоохон мөнгө. 400 сая паундын төсөл чинь жоохон төсөл шүү дээ. Доктор хамгаалсан баг ил олчдаг төсөл واخхой. Тэгээ ингээм амар юм үзээгүй юм яарэ. Тэгээ юм хэвлүүл өдөргээ балараад өгдөг. Сургуулаа 100 оруулмаар байна өдөргээ. Тэгээд оруулах гэвэр нүү. Манайхгүй ранкер нь одоо 4 Азийн Азийн ихний 100 оруулна гэдэг байгаа шүү дээ. Азийн 100 оруулна гэдэг байгаа. Гэхдээ оруулах гэдэг бол хэвээ хэлээд шүү дээ. Тэр шалгуурын чинь 50% нь судалгааны үр дүн байд юм аа. Судалгааны чинь зөвхөн ингэ сууж байгаа юм. Мууш төгсөн төгсөгчдөөс хин судалгаа нь алдартай судалгаа хийгээд тэндээс нь ишлэгдсэн байна вэ? Тэр хэрэг л ярих юм байна уу? Миний анзаарснаар ангаах бол бас нэлээд судалгаа гаргадаг юм шиг үгүй тийм. Ангаахын бол энэ тэнд гаргаж байгаа бас бусдууд байгаах. Тэгээд ерөнхийдөө нөгөө нэг хэрвээ боловсралтыг сайжруулах гэвэл тэрэнд бас хөрөнгө аа тэгээ боловсралн ч гэсэн өөрөө бизнесүүдийг татах аягүй чухал байгаа байхгүй. Бизнесүүдийн судалгаануудыг авах тийм. Бизнестэй бол өстой холбоо харилцаа маш бизнес нь бас дээр нь судалгаагаар ажилддаггүй. Одоо юу гэдэг итлээс маркетингийн судалгаануудыг одоо юу гэдэг хэрэглэгчээ судлах судалгаа энэ төрөө одоо бодвол юу санхүүгийн сургуулиуд хийдэг байлгүй дээ. Тэгэхээр бид нараас санхүүгийн ирэх байхгүй хөөе. Оо тийм үү. Тэнхэм санхүүгийн ирэх байхгүй. Одоо судалгаа аваадч юу байхгүй гэх юм. Тэгэхээр чи яа гэвэл хоёр аргаар гаднаас санхүүжилт авч болно. Яаж авч болох вэ гэхээр судалгааны төв гэж байгуулж болно. Тэрийг бол ер нь нэрлэн яриа өөрөө том баг ил байгуулна. А нөгөөх нь бол хувийн төрийн бус байгууллагаараа мөнгө авч болно. Энэ хоёр аргаа аль нэгийг сонгоно заа юу. Гэхдээ яа гэвэл би одоо тэнхмийн нэр дээр судалгаа авч байна. Тэнхмийн санхүүгийн ирэх байна. Энд ч одоо нийгмийн ухааны сургуулийн нэг хэдэн багш нар нийлжээд нэг намын судалгаанууд ирэх. Тэгэхээр аргагүй ирэх юм. Тэр чинь өөрийнхөө юмар яваад байгаа биз дээ. Тэр сургуулиор явж байгаа шүү дээ. Тэр нөгөө нэг альва салбар руу угаасаа мөнгө хийхгүй бол тэр салбар хөгжихгүй шүү дээ. Тэр бол тодорхой тий. А тэр мөнгөө яаж татах нь аль аль арга байж болно? Аль аль талын одоо бизнесээс авах хэрэгтэй. Хэрвээ хөшөө барихын хооронд боловсрал бүгд хийж нэгдсэн моноцентрист болсон павернас холбоотой. Бүх юм боловсрлын амар явагдаж тий. Бүх юм ингээд нэг стандарт чи. Одоо сая жишээ нар та. Уг нь болвол ингээд байлгаж амар дампуурх хэвээр сургуулиудыг нэг нэг тий бизнесийн байгууллага ажиллаж ирсэн нэг нөхөр ингээд сайд болж гарч ирэнгүүт бүгдийг хаагаа хийчихэж байгаа юм. Уг нь бол тэр чи ингээд зах зээлийнхаа жамаар ингээд байхгүй болох хэвээр шүү дээ. Нөгөө перс сургууль шиг тий. Ингээд байхгүй болох хэвээр байсан чи ингээд тэгээд одоо ингээд энэ бүх сургуулиуд юм нэг
моно одоо центр лөө ингэж удирдлагалаа ингэж бүх юм явуулдаг. Стандарта тодорхой тавиал тэрэндээ тэнцэж байгаа тэнцэхгүй ч тийм стандарт нь хүнд нэг амар бюрократ юм болгож байгаа. Хүний ямарчлыг идчихэж байгаа юм шиг таамарт санагдсан уу? Надад бол юу санагдсан гэвэл төр төр эрхийг өгсөн шүү дээ. Тэгснээ заван гарууд та нар чадахгүй нэгэ хурааж байгаа байхгүй. Яах гэж өгсөн юм? Энэ чинь хүн бизнес хийх. Тэг хөрөнгө оруулалт хамаг юм а зарцуулсан л байгаа шүү дээ. Би шүү. Тэр сургуульд байгаа хүмүүс шүү дээ. Тэ? Тийм уухай юм ээж байгаа байхгүй тэ. Тэгэнгүүт энэ чинь хамгийн гол бас зарим хүмүүс энэ болж ийн гэд хэрэглэгч нь өөрөө болж ийн гэж үзээд байхад гуравтагч нэг итгээд гарч ирсэн нь болохгүй байна гэж хаагаач. Хүн тэнэг биш шүү дээ. Чинд окей 10 хувинтай байл л да. Тэнэг юм шиг тэгэл тэр байрны түрээсээ төлөөл 10 хувинтай гэж хэл заагаад тоглоо. Тийм шүү дээ. Хүн тэхгүй үстэй. Тийм тэнэг хүн байдаг юм болов. Гэхдээ байгаль тоглолт онлоо. Гэтэл бизнес хүн тэхгүй баха. Байхгүй тийм байх боломжгүй байхгүй. Тэгсэн чинь тэр чинь ингээд өөрийнхөө authority-г ингэж харуулж байгаа байхгүй тийм. Би ингэж та нарыг дарж чадсан шүү гэдгийг ингэж үзүүлж ингэж өөрийнхөө ингэж тэр нөгөө юуг та нарыг үүж оч. Одоо яг нэг олон улсын сургууль бусад энэ нөгөө бидний яриад байгаа сургууль бүгдээрээ кампустай байна шүү дээ тийм. Тэгмүүт яг нэг юу яваад байгаа шүү дээ. Одоо энэ сургуулиудыг гаргаа энтер гэд. Яг би одоо судлааг болохоор байр суурь байхгүй юм. Тийм учраас та нарс үүж оч. Гараагүй тэрвээ гараагүй сургууль зөндөл байгаа шүү дээ. Яг нэг яг гэхдээ одоо хэрвээ зарим нь ингээд хотын хотоос гараад тэр нэг төрөний хилээд байгаа оюутны чинь уул нь кампус дотор нь бүх орон зай орчин нь ингээд байвал бас айгуу гоё хөгжих орон зай юм болов уу гэхэл ингээд кампустаа сургуулиудыг харахад айгуу гоё яваад байгаа байхгүй. Тэгэнгүүт манайх яах хэвээр юм бол тэрэн дээр би бол судлааг болохоор байр суурь болохоор та нар асууж байна. Тэгэл нөө зардал хэлэхэд. Зардлын асуудал ус. Гэхдээ нөгөө нэг хотын төвдөө сургуультай байдг өдр гэдэг чинь бол бас яг удлаа аргумент юм шигсэн. Чамаг тэгж хэлж байгаа юм гэсэн. Тим юм айгүйх ярьдвал яг л тэр би нэг Японы профессортэй яасан гэх нөмөөс зүйл явьжсэн чи ямар сони хотын төвдөө сургуультай гэ гайхаад байгаа байхгүй. Токиод очоод Токиогийн төвд сургууль байж лээдг штэ тий. Эсвэл одоо Нью-Йорк гэл Альбертэй сургууль яг л махаад та. Нью-Йорк шигтэй сургууль дээр байждаг штэ тий. Кампус гэдэг нэг юм байх хэрэгтэй бол хотын төвдөө байсан ч гэсэн нэг юм. Ер нь бол уламжлал тийм байсан юм байх. Орон зай ингээл байгаал тий. Мөсийг тойрсон нэг юм орон зай. Нөгөө барууны сургууль ч уламжлалаараа угаасаа нөгөө нэг юм шашны сүмүүдээс үссэн штэ. Тэгэхээр чин тэр чи айллахаар нөгөө нэг жоохон даяанч хол байх төрүний ярддаг шиг тий. Тэгээд нөгөө төмөвөө эсрхүүцгээд а гэтэл нөгөө хамгийн анхны иргэний сургууль тий. Хамгийн иргэний сургууль анхны иргэний сургууль гэж яригддаг нөгөө Jeremy Bentham билүү. Тэрний бийсэн Лондон их сургууль чинь бол хотынхон төвд шүү нөгөө King's Cross-ын тэнд тий. Нөгөө Harry Potter-ийн тэгэл нөхөрч нөгөө нэг body mad-аа ингээ хандулсан гэдэг ага штэ. Тэгээ намайг судлаараа айтэр гээл тий. Тиймэрхүү сонин сонин зүгээр контекстууд байдаг юм байна лээ. А зүгээр гол нь тэр нэг гол их сургуулийн л соёл нь л байвал зүгээр болохоос биш. Заавал нэх ингээл зүгээр манай зүгээр миний хувийн бодлоор бол манай алдаа бол юу гэсэн хэлэр нөгөө их сургуулаа ингэж жижиглээд одоо яг үндэ яг англи хэлний university гэж хэлээд байгаа үгэнд дүүцүүд сургууль манад багхгүй шүү дээ. Ягаад гэвэл university гэдэг чинь бүх салбарт сургуультай байх хэрэгтэй байхгүй юу? Чинь мөөс ангаатай байх хэрэгтэй. Ангаахтай байх хэрэгтэй. Инженертэй байх хэрэгтэй. Бүх юм байх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ тэр үед л нөгөө life science хөдөө аж ахуй. Тийм бид нар Франкфуртын их сургууль дээр очиод яг наатахч байлгсан. Одоо нэг Goethe-гийн university юм биш үү? Тэгээ Франкфуртын их сургууль чи өөрө ангаахтай, геологтой, нийгмийн ухаантай ингээ бүх юмтай. Тэгээд геологийн тусдаа газар барьж байгаа нэгэн геологийнхоо жоохон нэг уул даунгууд ангаах нь байж идэг тий. Бүх юмтай. Тэгж university байхгүй. Манайх царин төрөвний хэлдэг чинь мэрэгжилтэн бэлтгэв гэл ингээй айтсан. Ер нь яг хуу боловсруулалт гэдэг өргөн шийдвэр ярихаар бас хэцүү л дээ тий. Одоо ч зөвөр ингийн ойлголтоор бол 100 хүүхд төрийн 10 20 нь бол үнэхээр 10 ч юм үнэхээр тасархаа байж болно. 20 30 нь боломжийн сайн. Тэгэл үлцэн хэсэг нь бол ингээд хичнээн 60 хүн чадахгүй шүү дээ чинь. Хүн тэгш бас боломж нь тийм. Тэгээ ер нь ингээд оюутнуудтай ч юм уу одоо нэг ахлах ингээдээ орж байгаа ч юм уу сурагчтай хандаад ер нь ирээдүйд нэг мэрэгжил яаж өөрчлөгдөхөөр байна гэдэг тийм хандлага байна уу судалгаанууд. Ямархуу чиглэлийн бизнесүүд ирнэ. Мэрэгчлүүд явах орон тий. Дэлхийн эдийн засгийн форум нэг Future of Work гэдэг тийм юу гаргасан зэрэг репорт тий. Тэгээ илүү нөгөө нэг AI нөхөргөө зүйлс чи илүү одоо AI чи юу л монголоор
хиймэл оюун ухаан тий одоо тий компьютер бидрийг нөхөхөөргүй тийм ажлууд гэдэг чинь илүү мэдрэмжийн илүү хүнтэй холбоотой тий тийм ажлууд илүү үрдүнд одоо юу гэдэг илүү ирээдүйтэй болох юм шиг байна. Тэгээд дээр нь тэрэн дээр нь emotional intelligence буюу өөрөө хүмүүстэй холбогдох чадрын дээр илүү чухалж хувирна гэдэг ерөнхий гол юмнууд. А тэгээд дээр нь ерөөдөө манад нэг байгаад байгаа юм чинь нөгөө юм цагаан захтан болох чинь боловсралтай гэж ойлгох тий эсвэл одоо анцур нэг чинь таандаа лаг байхаа. Гэтэл нөгөө нэг зүгээр л одоо юу гэдэг арай нэг боловсрал илүү чөлөөт орчинд бол одоо би одоо гал хамгаалагч гэдэг лөө гал унтраагч болмоор байна. Би нарийн бовч болмоор байна. Би гуталч болмоор байна тий. Ян зүрийн хүмүүс угаахгүй. Гэтэл манайд чинь нөгөө дараг болох л гоё. Одоо цагаан захтаал болох гоё. Дэд боловсрал гоё. Бүгд магистр хамгаалаа л тий. Үний албаа агчлуулъя гэдэг. Тий. Гэтэл магистр гэдэг чинь яг ер нь бол хүн болгон заавал болоод байх ямар ч шаардлагагүй зүйл шүү дээ тий. Одоо ёо би бакалавр нилээд юм академик хүн мастер болоод байгаа шүү. Судалгааны түвшний дээр тэрнээс яг баруунд ингээ очвол бүгд магистр бол биш шүү тий. Илүү харин Монголд хинч байсан ямар ч ажил хийсэн ийм амьдрчих анхаачны хэрэгцээг хангахчих тийм нэгэн байхгүй болохоор бүгдээрээ ингээд заавал бүгдээрээ онцлох хэрэгтэй алцах хэрэгтэй юм шиг. Гэтэл тэр нөгөө бидний бас хэнийг мундаг гэж үнэлж байгаа үнэлгээ тий. Олимпиадтаа лаг байвал мундаг хүүхэд, а эсвэл нөгөө талд зураг зурдаг хүүхэд, маш мэдрэмжтэй хүүхэд, маш ойтлчин хүүхэд мэдгүй одоо гоё хоол идэх хүүхдүүд байхад тэднийг бүгднгийн шууд нөгөө манай боловсрол гарч гэлчих жоохгүй муу сурдаг гэл тий. Тэнгүү тэр хүүхдийн inspiration юм уу, ирээдүйн мөрөөдөл бүх юм нь а ингээ муу сурдгууд нэг юм мэрэгчл сонгодог. Одоо онц сурдгууд нэг юм гээд. Тэгэд ирээдүйд нөгөө тэр хүүхдийн ч гэсэн ингээ өөртөө итгэх итгэл тэр мэрэгчлийн үнцнийг алдагдуулчаа. Тэгэхээр энэ яг Финланд чи тэгж л яваад байгаа юм шиг харагдаад байгаа ингээ ярилцаад ангууд хүн болгонд өөр чадвар аваас байгаа. Тэгэд математикч болох чухал бас гуталчинч болох чухал. Гутлаа тийм. Тэгээд үнцэд тэрийг л сайнч. Сайн механикч тий. Тэ шүү дээ. Одоо гагнуурчин ч бүр олддггүй юм байна шүү дээ. Машин тий. Тий, гагнуурчин ч бүр амар. Оо, гагнуурч одоо баг сайн гагнуурчин бол хадгалж байгаа судлах юм залуус руу авчихсан. Тий. Тэгэхээр нөгөө нэг тийм мэрэгчлүүдийн үнцнийг ойлгуулж ийж энэ нэг одоо хүмүүсийг ялгадаг, хүүхдүүдийг ялгадаг эсвэл бүгдээрээ одоо мөнгө өгч аа үсэг болох гэж хичээдэг ч юм уу те одоо үсэглэн байр чи тийм болсон байлээ шүү дээ. Тийм биш бүх үсэг чухал те. Мөнгө өгч аа үсэг болоо. Тэгсэн байлээ шүү дээ. Би чинь болохоор 61 ий үсэг байсан байхгүй юу? 61 ий үсэг ч гэсэн. Тэгээд окей байж гэнэ. Миний одоо том хөө. Манай дунд төвөлтэй тэгсэн чинь хагас ий болсон юм байна л дээ. Аа гай үсэг биш. Би чинь 61. Манай өөрөө бол өөрөө сонгосон юм байл. Тэр дээч гэл юу ч гэсэн чи би ангийнхаа манай ангийн хүүхд ингээд би ийм өсөх баймаргүй байсан байна гэдэг хэрэг. Би солицсон. Хөрхөн гэрээ ийцсэн биз тээ. Тэгээд бодвол нэг эмэгтэй хүүхдээ солисон юм шиг. Хөрхөн би солицсон. Тэр үсгээ өөрийнхөө сонирхчээс үсгийг өгсөн. Хатад чи нар доо ингээд амарсан механикч байна тийм. Бүр утсан бүр зөксөө зааг. Би энэ хаяа очил машин уу зөксөө зааг. Тийм шүү. Тэр өөрөө бол 8-аш баг юм байна гэсэн. Чатаах би 7 молоого болов. Тэгэл одоо амар орлоготой лаг механикч та. Гэхдээ өөрөө нөгөө нэг яг саяны юм хэлээд байгаа. Би нөгөө нэг хөөхтүүдэл ч болсоортой. Би нөгөө багын нэг трама гэж хэлэх юм шиг. Одоо битүү нэг тийм айхгүй юм яг юм байна. Гэхдээ ихтэй өөрөө трама дотор ялтарулж байгаа юм чи яах вэ? Би бол хөвчлөг муу сурдаг гэх тээ. Би ч өөрөө 0 байсан байсан гэж яриад байгаа юм. Тийм тэр үний насан турш нь үлдсэн баг. Гэхдээ бол өөрөө амар механич юу зү машин зү сонсоол л мэднэ. А энэнийг нөгөө нэг манай өлтөрчд бас буруу ашиглаад байгаа юм. А гэхдээ бодлого боловсруулаад төр удирдах гэж байгаа бол бодлого боловсруулах чадвар бас суух хэрэгтэй тийм. Тэгэхгүй одоо ингээд лакум бол одоо манай төрийн удирдлагууд шүү дээ. Лакум бол одоо 8 төгссөн чамаагүй 6-аа анги төгссөн чамаагүй төр удирдах гэдэг. Тэр бол одоо механикч болох гэж бол механикчийн чадвар суу, бодлого боловсруулагчийн бол бодлого боловсруулах тий хөгжил судлалд суур. А тэр нөгөө нэг юм бас байх хэрэгтэй. А гэхдээ жирийн иргэн бүр хинч байсан тэр үнцэнтэй байх тийм боловсрал руу явахгүй бол одоо ингээд хүүхдүүдийг төрөний олимпиад руу хэмжээд байвал бид нар энэ юм үргэлжлэл шүү дээ. Харин одоо угаасаа л боловсролын тогтолцоо ийм юмд манайсыг авчиж байгаа шүү дээ. Нэг нэг ээлдвэр гоочлдог нэг юм хогийн ялгуурлан гадуурхсан тий. Хар ажил гэдэг хүүхдээ тий. Жонхоо иддэг. Йоо хэд. Тэгэл тэр мэдээд байгаа юм уу тэр гэл тэгэхээр мэдгүй. Би лав твиттер дээр айгүй хүмүүстэй расизм айгүй буруу ойлгодог. Тэгээ тэрний тухай бол нэлээд хэрүүл хийжсэн.
Тэгэл харахад ингээл аятайгаа ажил төрөл хийдэг гэж би өдрөө бичсэн тий. Тэгсэрний дээр расизм амтдаггүй яг нэг Монгол нөр расизмын түүх баг шүү дээ. Нэг Америктэй харьцуулахад тий. Тэгт чин тэгэл мангарч зүгээр л хүнийг арьс өнгөөр ялгаж байгаа гэж ойлгоод байгаа юм байна. Угүй тэр чинь бүр амар их контекст байгаа шүү дээ. Тий шүү дээ. Тий тэг чин тэгээд байгаагаа мэдхгүй өдр ингээд зуршилцсан байгаа юм байна нөхрийн. Бүр өглөө шүдөө угаадаг шиг. Зуршил нь болцоо байгаа хүнийг тэгж арддаг нь амар заваа. Харин тэгэхээр төрөний жидгээр нь юу гэж нэг бас ирээдүйн залуучуудтай хэлэх юм дээр юм байна. Уу яг би бол яг урам гэх юм уу тийм хэлмэр юм яа л да. Чинь би бол айгүй өөрийгөө гоё жишээ гэж боддог байхгүй. Яг л тэр антрополог гэдэг чинь дэлхийд дээр ч тэр Монгол дээр ч тэр ажил болдог дүүгээр нэг нөмөр зогсдог байхгүй. Тэгсэн юм ашиглах үед антрополог гэж юуч мэдхгүй байна. Зүгээр. Би юу нэг үгтэй бүгдээс ярих. Надад надад гоёго номнууд явуулчихсан шүү дээ. Юу юм анти үгсэн байж гэх юм. Ухаантай сонсогдчих. Тэгэл хүн сэтгэн юм шиг байна. Амар ядрагаа тагтай юм хэрэгжлээ. Цөмийн физикч гэж байгаа юм шиг те. Онлайн математик гэж юм шиг тийм байхгүй. Хэлэхэд ч хэцүү. Аюутай хөөхтэй байна. Анти юу гэнэ. Энэ ч бол баян хүн тайлбарлаж явж байгаа шүү дээ. А гэхдээ яг хуу аз болж ингээ ажил төрөлд ороод одоо юу ямар юм нөлөөс ингэж болж исэн нүгэл болж исэн. А би бол анханасаа энийг мэдэж дурлж ингэж одоо миний хувийн төг бол те. Ингээл том сургуульд өсөхдөө мэдээл сонгож барьсан юм ердөөсөө биш. Яг хоо жоохон би нэг юм тууштайл байсан юм шиг. Зүгээр энэгүүр оюутнууд ч гэсэн миний хэлэх гээд байгаа юм нь хоёр арга би хүнд нэг юм аятайхан амьдрал гэдэг юм уу аятайхан мэрэгчлээ хүснээ олж болно тий. Гэхдээ маш олон хүн бас хүснээ олж чаддаггүй. Тэгвэл олсондоо олсонгоо хүсэх бас нэг арга байгаа шүү дээ. Тийм үстэ тий. Олсонгоо хүсэж бас болно шүү дээ хүн чинь тий. Тэгэд зүтгэж болдог. Тэгэхээр мэдээж яадаа эхлээд төрний хилээд байгаа шиг тэр тренд дээр гэсэн мэрэгжил гэдэг юм уу тэмүрхүү юм уу зөндөө судалгаа байдаг те одоо манустэ манусгүй хайгаа үзчихэж байгаа хөх гэж би бодож байна. Хэл ус мэс сайн болцсон юм чинь те. А тэгээд үнэхээр одоо борохгүй бол тэгэл миний замыг дагаж болох юм шүү дээ. Олсон доо болох. Би чинь хүссэнээ олсон. Даарцдаг гэдэг юм да. За ерөөдөө манай нэвтрүүлгийн маань цаг ерөөдөө ингээд дуусж जैन тэгээд хоёр зочин маань бас өөр дутуу орхисон байвал хэлээд тэгээд өнөөдрийнхөө нөтрөлөх өндөрлөе гэж үзчихэ. Гоё ярилцлага боллоо. Тий. Ерөнхийдөө нөгөө зөвхөн яг боловсрал дээр л ихэс манай нөгөө бүхэл тогтолцоон дээр нэг юм баригдмал тий. Тийм зөв буруу ч юм уу одоо эсвэл ийм л байх ёстой гэсэн хандлагууд байнгүй эсвэл байгаа. Тэгээд одоо яг шинэ үе маань өөрчлөх л байх тий. Гэхдээ боловсралтын тогтолцоо бол нөгөө хамгийн чухал чухал зүйл учраас айгүй ачаал бүгд л өгөөд байгаа шүү дээ. Бид нэг энэ нийгмийг нэг ийм төвшин рүү одоо ядаж ойролцоо аваачих тий дугаар хорооны өстой толгойн эцээ хүүхэд байна уу заасангийн тэнд хүүхэд байна уу энэ хоёрыг мөнгөөр юм уу ижилтгэх боломжгүй тэр чинээ өөр харгалзал а илүү энэ хоёрыг нэг төвшөнд нэг их хилээр ойлголцох нэг нийгэмд өөрөө өөрийнхөө чадвараар суралцахад хамгийн чухал зүйл уулын боловсрал байгаа гэтэл энэ нь өөрөө юм хуучин энэ нь өөрөө хүнд хэрэггүй болсон энэ өнөөдрийнхөө нийгэмтэй хослоогүй а дээр нь хүүхдийнхээ онцлогийг тохироог энэ хүүхдүүд чи ингээд маш сорхолтой мэдээлэл нэг маш хурдтай авдаг байхад багш нь тэнд ингээл нэг уутартай юм ингээл малын таван хошуу яасан мас ингээл нэг юм амар уутартай яриад хахаар тэр хүүхд толбогдохгүй байх нь аргагүй тэр хүүхд сонирхохгүй байх нь аргагүй тэгэхээр энэ боловсролын системийг өөрчлөхгүй бол энэ боловсрал нэг бол одоо хүүхдүүд аль аль нь бүгдээрээ хоцрогдно хохирно тийм учраас энэ хувийн сургуульд байгаа хүүхдүүд болохоор нөгөө нэг юм олон улсын боломжит байгаад хөгчөөд байна. А хэрвээ энэ хоёрыг нэгтгэхгүй бол энэ нөгөө тгшүүс байдлыг илүү л хол болно. Тгшүүс байдал чинь зөвхөн мөнгө биш. Илүү тэр одоо төрсэн газраасаа тэ төрсэн одоо юу гэдэг ядуу орчин төрсэн бол арай дундаж төвшин рүү орох дундчаас арай илүү хөрөнгө орлого ихтэй төвшин рүү орох тэр боломж тэр одоо social mobility байна уу гэдгээс шалтгаалдаг. А боловсрал бол тэрийг илүү багасгадаг мөнгнөөс илүү. Ядуу хүнд жижиг мөнгө өгчүүд яг уу зүгээр тэр үед яаж болно. Боловсрал бол тэр social mobility-г маш их нэмэгдүүлдэг зүйл нь. Ийм чанаргүй байх нь маш аюултай шүү. Тийм учраас бид нар энэ дээр анхаарах ёстой л гэж боддог та. Тэ. Ядуу орлого багтай айлын хүүхэд хичээл сайтай байх тэрийг одоо зах зээл нь үнэлж байгаа байхгүй тэ. Тэ. Тэгээс тэр гэр бүл background намаг шүү дээ. Чадчлаа үйл тэр тэгэл явж байгаа. Яг тэр юм уу хэл арах хэрэгтэй. Би бол яг хувьд нөгөө амар том системийн зөндөө юм хэлмэр байгаа боловч зөвхөн нэг жижигхэн практикал тийм жишээ хэлмэр санагддаг байхгүй. Тэрний үгээр бидний нэг юм тэтгэлгийн гэдэг юм уу
авиас бэлэгтнийг олж нээж дээш нь дэвшүүлдэг тогтолцоогоо маш сайн анхаарж эргэж хармаар байгаа байхгүй. Ялангуяа энэ бол багш нар дээр ирнэ. Багш нар энийг ч уул нээдэг байхгүй. Тэгээд энэ хүүхд чи ингээд ээ шүү. Магдгүй ишээ яваараа хэдэр гэж яадаг. А гэтэл би нэг хэд хоногийн өмнө фэйсбүүк дээр постлж байсан. Тэр нэг баавгаа нэр имийг яаж нэрлэдэг вэ гэдэг асуулт нүртэл буруу. Тийм асуулт байгаа байхгүй. Тэрний төрхийн нэг юм уу багш нь те. Багш нь тэгээ явуулсан юм шиг байгаа. Зөв миний ойлгосноо. Тэгсэн чинь нөгөө сурагч нь ингээд өчсөж байгаа байхгүй. Баавгаа дөрж, баавгаа цэцэг өчсөж байгаа байхгүй. Тэгсэн чинь хажууд нь багш нь комент хийсэн байгаа байхгүй. Арэчтэй аав ээж нь анхаарасаа гэх. За энэ одоо үнэхээр үнэн зураг юм уу? Хутлаа зураг бүүмэд би зүгээр фэйсбүүкээс нэг нөхөр инээд болгож тавьсыг хараад ингээд бичсэн. Энд дээрээс яг бидний хандлага ажиглагдаж байгаа. Тэр юу вэ гэхээр баага ир юм. Одоо 20 секундын дотор л би интернетээс мэдчихэ. Би мэдхгүй заяа. Би зүгээр дорн гуглдчихэж байгаа байхгүй юу? Гараал ирж байгаа. Тэ мааха юу ч нвэ тэ. Тэ гараал ирж байгаа байхгүй юу? Гүй ийм юмыг одоо заавал тэгж яах юм тэ. Нэгдүгээр асуудал. Тэ. Тэ ийм юм шиг юм л. Тэгээ хоёрдугаарын одоо нэг үсэд байгаа юм тэ. Багш заавал тэнд одоо ингээл голынхоо дууг захиртуулаад орилоо тэгж бичиж байгаа. Тэр байдаг. Гүй тэр хүүхд дорж гэдэг эрэгтэй хүний нэр юм тэ. Цэцэг нэмэгтэй хүнд голдог нэр гэдэг ингээд сэтгсэн юм шүү дээ. Тэ. Хөрхөн бүтээлж байгаа юм шүү. Баавгаа гүлэг, баавгаа гүлэгмаа гэж өчтсөн чи яадаг юм. Бүтээлж байгаа юм шүү. Баавгаа дорж байгаа. Тэ. Тэгсэн чинь багш тэнд өдрийг цэцгсэн баахгүй. Эн чи ингээд эргээ яаж байгаа хөрхөө тэ. Бидний сая ингээд энэ нэвтрүүлгээр шүүмжлээ ярьцсан юмруул авиачиж байгаа байхгүй тэ. Тэгэхээр одоо мэдгүй би хувьдаа алдаа гаргадаг ч байдгүй аль болохоор л тийм биш байх гэж оролддог. Тэгэхээр багш нар маань ч гэсэн ялангуяа дуун сургуулийн багш нар байна тэ. Энэ бодлого гаргадаг хүмүүс маань ч гэсэн бас нэг энэ чиглэл рүү анхаардаг. Илүү бүтээлч, нээлттэй, өвтэйг сайхан байхад анхаардаг байгаасай л гэж бодож байна. Тэгээ одоо би нэг бас нэг юу жишээ шүү дээ. Одоо бид чи миний дүү гэж ярьдаг шүү дээ. Гэсэн чинь нөгөө сэтгүүлчтэй асууад. За миний дүү ингээд юу гэсэн чинь нөгөө тэр гайхаж харж байна. Та миний ихч биш. Миний дүү хэдэн настай вэ гэсэн чинь нөгөө миний дүү, миний ах тий тэр юу чинь нөгөө одоо хөвгт дөөр орцсон байна. Тий миний дүү хөө нөгөөт нэг гайхаж байна. Та миний ихч би таны дүү биш ч үл. Миний дүүгт нь жайхан нэг зөөлрүүлж байгаа хэлмэ шүү дээ тий. Гой юм гэсэн чи тийм. Тэр нөгөө нэг хөвгт сэт гариу өрөхгүй тий. Өнөөдөр болцсон. Өнөөдөр энэ подкастыг яагаад хийсэн мэхлээр маш хэдэн 100,000 оюутнууд өнөөдөр их сургуульд ороод хичээлээ сураад явж байгаа. Тэгээ тэр хүүхдүүд нэг юм зүгээр нэг асуулт асуугаасаа тэг би ер нь юу сураад байгаа юм бэ? А маш олон мянган багш нар бас хичээл зааж байгаа. Тэгээ тэд нэр өгөөсөндөө өнөөдөр нэг асуулт тавиасаа гэж бодсны үүдэн дээрээс энэ нэвтрүүлэг хийсэн ба гадаад тэнгит юм тий. Одоо бид нар чи ямар нэг социализмын ингээд нэг юм хаагдцсан нэг хүмүүсийн тоон дого дотор байгаа хүмүүс шүү дээ. Юу н манай Монголд байгаа болоод байгаа ихэнх үйл явдлууд яадаг вэ гэхээр өөрсдийнхөө юм баригдмал сэтгэлгээр бүх юмыг хардаг тий. Бүх юмыг зөвхөн тэр өнцгөөсөө харснаас болоод бид нар зөвхөн л ийм байх ёстой, бакалаа л өмсөж явах ёстой, ингэж явах ёстой гэдэг ийм зүйлээс болоод өнөөдрийн бүх асуудлуудын ихэнх шалтгаанууд болоод байна. Тэгэхээр зүгээр л өөрөө өөртөөсөө асуулт асуугаа. Би ер нь юу сураад байгаа юм бэ? Манай багш надад юу заагаад байгаа юм бэ? Би хүүхдүүдэд юу заагаад байгаа юм бэ гэдэг энэ асуултыг хүмүүс өөрөө өөртөөсөө асуугаасай. Эцэг эхчүүд бас асуугаасай тийм. Манай хүүхд төр нь юу заалгаад байгаа юм бэ гэдэг. Тийм үүднээс өнөөдрийн энэ нэвтрүүлэг хийсэн шүү. Бас нэг гадаа дотоод яваад галуу шхууны мах идсэн хит хитэн их сургуулиудаар яваад үдцсэн олон ном уншсан номич аа ямар ч байсан тий олон их сургуулиудаар яваад ингээд туршлага судалсан хүмүүсийн яриаг сонсголоо тэгээд үдсэн хүмүүстээ маш баярлалаа тэг гамба нэг үг хэлээ тэг оо тэг болцсон тий тэгээд яг эргэцүүлж асууна гэдэг чинь л өөрөө юм тий юу нэг болж байгаа амьдралаа эргцүүлнэ гэдэг чинь тэр өөртөө бид нар ч бор 40 хүрчээд эргцүүлдэг л яаж шээ. Тэгээ энэ бол зөвхөн энэ боломжсрал гэдэг юм том юмны зүгээр зах цугасан жоох ярьсан шүү тэ. Тэгээд хоёр зоч маань их гоё зочд байлаа. Гоё ярьлаа. Тэгээд дараагийн энэ асуудлаар бас үргэлжлүүлээд ярьнаа. Өнөөдрийн подкаст юм байлаа. За тэгэд өндөрлөх үү? Тийм. Баярлалаа. Төрийг өрөөд бас гой гой юмар дайлаа тий. Тийм. Тийм үү. Бидний сугаар ирсэн юм да. За чирс баярлалаа. За.